За сайн байцгаана уу? Сэтгүүлчийн Сэдэв подкаст маань өнөөдөр ээлж дугаараа та бүхэнд хүргэх гээд бэлэн болоод байна. Өнөөдрийн бидний зочин Төрийн соёрхолт Түүхч Д.Өлзийбаатар. Сайн байна уу? Танд өнөөдрийн минь төргий. За сайн байна уу? Урилга хүлээж авсанд баярлалаа. Тэгэхээр мэдээж олон сэдвээр олон сэтгүүлч нар одоо таныг урьж сонирхолтой сэдвүүдээр бас ярилцлага өрнүүлдэг. Тэгэхээр өнөөдөр биний онцолж байгаа сэдв юу вэ гэхээр ер нь түүхийг өвлөж авна гэдэг ямар учир ач холбогдолтой юм. Бид нэр одоо монголчуудын түүх, бидний түүх бол ийм гэж ярьдаг. Зарим нэг нь үнэхээр түүхээ бид нар мэдэх ёстой гэдэг байр сууриас хандаг бол зарим хүмүүс маань за ингээл нэг үлгэр домгийн мэтэр бас хүлээж авдаг шүү дээ. Тэгэхээр хоёлаа яг энэ асуултаас эхлэе. Ер нь төр тулсаа байгуулсан ард түмэн хамгийн гол үнд зүйл нь түүх нь гэдэг. Тэгэхээр ер нь түүхгүй ард түмэн гэж байхгүй шүү дээ. Баялаг түүхтэй ард түмэн гэж бол байна. Намтар нэмгийн түүхтэй ард түмэн гэж бас байна. Тэрүүгээрээ бас энэ нийт угсаатан чинь дэлхийд дахин үнэлэгдэж явдаг. Бидний хувьд зүгээр монголчуудын хувьд дэлхийн хамгийн том баян ийм түүхтэй ард түмэн. Тэдний тоонд орно. Монголчууд шигийн урт удаан баялаг юм түүхтэй ард түмэн бол ер нь зөв. Тэр ийм учраас бид нар энэ түүхээ эргэж харах, түүхээ судлахын гол зүйл нь бол энэ бидний өмнөх үе өвөг дээдсэн бий болгосон түүхийн үндсийн алдаа оноог судлах, түүний сургамж авах тал байгаа. Эний чинь түүхийг өвлөж авч үлдээнэ гэдэг. Нэг олон ингэ түүхийн олон бот номнууд байна. Асар олон түүхийг сурвалж өчгөөд байна, тийм үү? Тэр бол ард түмний өөрийнх нь одоо бий болгосон бичиг соёлын өв, түүнийг ард залуучууд ингээ уншиж судалгаас хэрэгтэйгээс гадна тэр ард түмний хүмүүс өөрсдөө түүх бүтээгч нар гэдгээр түүхэнд хандах хэрэгтэй байна. Тэгэхээр яагаад түүхээ өвлөж авах юм бэ? Явах ёстой юм бэ? Ер нь нэг утгаараа бол ер нь түүх хэрэгтэй юм уу, хэрэггүй юм уу гэсэн үгнийг яриа байна шүү дээ, ер нь тийм үү? Зарим хүмүүс харин тэгдэг. Түүх бол яах юм бэ? Зөв болоод өнгөрцөн юм. Энийг судлах хэрэгтэй ч юм уу, хэрэггүй ч юм уу? Судлаа гэд яах юм гэдэг яриа бол байдаг юм л да. Ер нь тийм сурталчилгаа ч их байдаг. Тэгээд энэ дээр дөрвөлсөн зарим залуучууд бол дэмэт үнэхээр түүхээр ядтыг. Тэгтээ тэргүй түүхгүй л тэгэл судлахгүй ажил хийгээл амьдрал яваал дээ шүү дээ гэсэн юм. Би болдог шүү дээ. Гэтэл түүх гэдэг бол өөрөө сургамж аа гэдгийг би хэлээд байгаа. Яагаад би одоо ингээд түүх судалгааны чиглэлээр яриад энэ сонсдог ном, энэ төрлийн ном ингээд хийгээд явна гэхээр тэгээ залуучууд там дадлын лекцээрээ хийгээд явдггүй гэхээр түүхийг судлах хэрэгтэй юм байна гэдгийг ойлгуулах зорилготой. Яг тэгэхээр түүх судлах хэрэгтэй юм байна гэдгийг ойлгох тал дээр бид нар их жоохон дутууд олимг ажилласан байгаа байхгүй юу? Бидний миний өмнөх үеийнх гэдэг юм. Яагаад тэгээд энэ дээр их том асуудал гарах гэдэг. Монгол дэлхийн түүхэнд асар их том үүрэг үүсгэсэн гэж хэлсэн тийм. Бүр 2 удаа дэлхийн түүхийг ингээд хүчтэй өөрчилсөн том түлхэлт долгион үүсгэсэн ард монголчууд байна. Эхнийх нь тэр хөнөөгийн үед монголчууд. Баруун Европт очиод Атила хааны үед хүчрхэгжээд тэр ариун Ромын эзэн тулс гэж ийсэн тэр тогтож ийсэн агуу хүчрхэг улсыг уналтанд хүргээд тэгээд тэр Европын бүх улс орнуудыг хөдөлгөөнд оруулсан. Нүүдэл түргэсэн. Тэгээ энийг бол дэлхийн түүхэнд хүн төрлөختний их нүүдлийн үе гэдэг байхгүй. Их нүүдэл. Монголчуудын хийсэн тэр үйлдэл тэр Европ дахныг тэр чигээр нөртөлчихөж шít. Тэр үед бол Европод зөвхөн
Ариун Ромын эзэнт гүрнийг тойрсон бусад улсууд гэдэг юм ойлголт байлаа шүү дээ. Бусд нь бүгд бүдүүлгүүд. Ромчууд иргэншсэн артам. Тэрний иргэн тойрон байгаа бүгд бүдүүлгүүд. За тэг бүдүүлгүүд дотор ч өнөөгийн Франц, Герман, Шотланд, Англи бүгд орчиж байгаа байхгүй. Ганцхан Ромын эзэнт улсны хүмүүс л иргэншсэн улсууд. Энэ байдлыг монголчууд очиж одоо Монголын өвөг дээдс хүмүүнээр очиж өөр болгосон. Тэгээд дараа нь тэр нөгөө тухайн үндэстэн угсаатан бүрэлдэх энэ үндэс суурийг тавьж өгөхгүй юу. Том долгион үүсгэжлээ шүү дээ. Тэрний чинь үндсэн дээр өнөөгийн одоо тэр Европын улс үндэстнүүд хэд хязгаараа тогтоох угсаат нэгдэх салах ийм үйл явцууд бий болсон. Тэгээ нэг Европын төвөнд варварууд гэдэг шүү дээ бүдүүлгүүл. Одоо тэр Галлийн нар. Эдгээр чинь үндсэндээ одоо Герман, Францын нутаг дэвсгэр дээр байжсан улс шүү дээ өнгөр. Тэгэл энэний чинь үр дүнд дараагийн одоо 1000 жилд энэ дэлхийн улс үндэстэн угсаатан өрөлдөж бий болох юм том үйл явж чинь. Нэг. Хоёрдугаарт монголчуудын агуу их эзэнт гүрний үед Чингис хааны байгуулсан Монголын их эзэнт гүрэн түүний үр садын одоо улсын дэлхийг эзэн нэгтгсэн их Монголын эзэнт гүрний үе. Бас дэлхийд том дөргөн өөрчлөлт гарсан. Бүх дэлхийн одоо улс орнуудын түүхэнд энэ тухай биедээ бичигдсэн. Одоо миний бариад сууж байгаа Орсын түүх гэсэн ном байна л да. Тэгээ энэ түүхэн дотор хүртэл энэ Монголын түүхийн тухай байж байгаа. Орсын түүх шүү дээ. Орсын түүхийн ном гэдэг. Бүх бусад Европын түүхэнд Монголын энэ үе байж. Яг тэгэхээр энэ Аз, Европ хоёрыг нэгтгэсэн том их улсыг байгуулсан явдал бол дэлхийн тэр дараагийн одоо энэ 1000 жилд дэлхийн ертөнцийн амьдрах хэв зааврыг тодорхойлж том өөрчлөлт үлгэцийг авчирсан. Энэ үйл явц. Юу хэлж ийм гэхээр монголчууд Аз, Европын энэ хоёр тус тустай байсан эдийн засаг, соёл, улс төрийг нэг болгосон. Европчуудын хувьд Азийг нээсэн. Азчуудын хувьд Европыг нээсэн. Ингээ энэ хоёр нэгдэхгүй юу? Нэгдсэн үйл явц боллоо. Энэ нэгдэл бол дараагийн энэ их Монгол улсаас хойших дэлхийн ертөнцийн амьдралын хэв загвар нь болсон. Энийг монголчууд хийсэн гэж боддоо. Тэгэхээр бид нар ингээд Монгол төвд үзлийн үүднээс дэлхийн түүхийг бичихэр бүх энэ том үүсэл, долгион, дөргцийг монголчууд бий болгосон юм байдал харагдаж байна. Яагаад энэ ямар нөлөө явсан гэхээр газар зүйн их нээлт болсон. Энэ үйл явцын дараа монголчууд дэлхийг нэгтгэсний дараа. Дахин сэргэлтгээд Европын дахин сэргэлт дэлхийд нэрсэн том нэг үе эхэлсэн. Нөгөө Леонардо да Винчи, Микеланжело гэдэг урлаг, уран зохион, утга зохиол, шинжлэх ухааны нийлтүүдийн болсон. Шинжлэх ухаан гэж юм бий болсон. Science. Нөгөө шашны нэг хүлээсээр сэтгэдэг байсан шашны ягшмал байдлыг өөрчилсөн. Дэлхий бөөрөнгөх юм байна. Нарыг тойроод иргэдэг юм байна. Гэсэн ийм ойлголт одоо бий болдоо ш. Нөгөө дэлхий чинь 3 зааны нуруунд дээр тогтдог ийм хавтгай юм биш вэ гэдгийг энэ үед ордон ойлгож. Асар том өөрчлөлт дэвшил болж байгаа. Шинжлэх ухаан. Дэлхий бөөрөнхий гэдгийг Колумб, Магелланаар яваад ингээд тойроод нотолсон. Энэ бүгдийг бий болгосон, энэ бүгдийг одоо сэтэлжүүлсэн гол үйл явц нь Монголын эзэнт гүрний Европ, Азийг холбоос дамнан тогтсон том эзэнт гүрэн байгуулсныг өртөв баг. Европчууд монголчуудын мэдлэгээр дамжуулж нүүрс гэдэг юмыг мэдсэн улс. Марко Поло номонд байгаа тийм Марко Поло очоод тэр Монгол гэдэг газар тийм чулуу төрөл төлдөг юм аа. Тэгээд тэр чулуугаа ингээд төлөөд дулаахан суудаг юм аа гэхэд Европын этгийг юу яриад байгаа Марко Поло тийм чулуу төлдөг. Тэр нь гал гардаг гэдэг юм. Цаасан мөнгийг энэ цаасан мөнгийг хүмүүс
алт хөдөлж явж болдго юм. Итгэв. Гэх мэт энэ асар олон мэдлгүүдийг авчирсан. Тэгээ энэс ч үүдээ тэр баруун мянгуучин гэдэг бодлоо ярьдаг. Бодит явдлын дэвэргэж ярьдаг хүний түүх мөх гэдэг янз бүрийн юмтай гарсан байх жишээ. Үлгэр домогт нүртэл ороод явлаа шүү. Одоо зарим түүхтэй бид нэр өөрсдөө бүдүүлэх гэж хардаг байсан. Ингээс сонсохоор соёл биднээс улбаатай. Одоо яг тэгж харагдаж ш. Энэ түүхийг судлахад байна шүү дээ. Чи яагаад асуугаад байгаа юм гэхээр түүхийг яагаад өвлж үлдэх ёстой юм бэ? Гэдэг ш. Түүхийг яагаад мэдэх ёстой юм бэ гэсэн. Яагаад мэдэх ёстой вэ гэхээр энэ мэдлэг ухааны чинь үнэлж бичсэн юм чинь түүхэндээ үлдээд явж байгаа нэ та тийм үү? Энэ чинь өөрөө өв болоод үлдчихэв. Одоо яаж юм гэхээр бид Монгол төвд үлдэлийн үүднээс хандахаар дэлхий бидний эргэн тойронд байгаа байхгүй юу? Түүх аргац. Европ төвийн үзэл гэж байна. Европ төвийн одоо үзэл гэхээр Европ төв тэгээ бусд нь гэдэг асуудал. Евроцентризмын үзэл гэж байна түүхийг үзэл. Хятад төвийн үзэл гэж байна. Хятад ингээ голдно, бусд нь бүдүүлгүүд л байхгүй юу? Үнэ үү? Тэгэхээр чинь нөгөө өөрийнхөө түүхийг бичиж өвлж үлдээхдээ өөрийнхөө нүдээр өөрийнхөө өнцгөөс түүхээ харж явах хэрэгтэй байна. Өмнө нь бол бид нар дандаа хүний харсан нүдээр хүний зааж өгсөн түүхээр явж ирсэн ийм байдал нь өнгөрсөн 20 дугаар зуунд их амгаа байсан байхгүй. Бид өмнө нь нагвыг түүх бичсэн улс. Дэлхийн түүхийг бичсэн улс чинь монголчууд байхгүй. Тэгэхээр түүхийг бид юу гэж харах ёстой вэ гэдэг нэг тийм харах үнцэг их чухал байна л да. Жишээлбэл нэвтрүүлгийн эхэнд ярьжсэн шүү дээ. Хүмүүс одоо ид шид ч юм уу тэг үлгэр домог мэт хараад байна гэж байсан бол магадгүй нэг 2 жилийн өмнө би түүхийг мэдлэг гэж хардаг байсан байж магадгүй. Мэддэг байх ёстой байна. Зүгээр л түүхээ мэддэг л байх ёстой байна. За нэг одоо манжийн дарлалын үе тэдээс Сидон за баг хаадын үе ил хаантын улс ч юм уу те нэг ойр зурдаа ингээ нөө түүхийн мэдлэгийг хүн асуухад одоо мэддэг байх нь л чухал гэж тийм өнцгөөс харж исэн бол тодорхой хэмжээний түүхт ач холбогдол өгөөд илүү бас жоохон таньж мэдээд ирэхээр түүхчийн өөр ойлголт юм байна. Түүхч өөр их орон юм байна. Тусгаар тогтмол юм байна. Эсвэл Монгол хүн гэсэн тэр үнцэн юм байна гэдэг ч юм уу. Арай өөр өнцгөөс хардаг. Магадгүй надад тэгж санагдсан. Ер нь түүхийг бид нэр юу гэж харах хэрэгтэй юм бол тийм. Түүх бол боловсрал. Яагаад гэхээр одоо ганц Монгол биш л дээ. Айлч улсын одоо нэг элит хэсэг байдаг шүү дээ хүмүүс. Элит давхраа. Зууртан ер нь зуурлаг боловсралт одоо бидний нэг яриад байдаг нэг элит хэсэг гэдэг дээ тий. Өмнөх зуунуудад ч байсан одоо ч байгаа. Гол шалгуур нь түүх уран зохиол энэ одоо соёл сонгодог урлагийн мэдлэг байна. Энэ хүн заавал тэр мэдлэгийг эзэмшсэн байж тэр төвшөндөө очиж хөрнө. Түүхээ мэдэхгүй, өөрийнхөө уламжлал соёлыг мэдэхгүй, сонгодог урлаг, уран зураг ойлгодоггүй, хичнээн тэр бумтан мөнгөтэй хүн байгаад тэр нөгөө давхрах тэнцдэг. Үнд очиж чадах зүгээр л мөнгөтэй хүн. За нэг тэнийг бая ингэж ярьдаг штеп. За нэг байдаг л бая ингээл одоо нэг хүмүүс яриа байдаг үст. Тэгэхээр эн чинь тийм юмны шалгуур нь болж идэг. Ер нь болж ганц Монгол биш л те. Тэр хүний нөгөө өөрийг нь нийгэмтэй ойлгуулах, нийгэмд өөрийнх нь байр суурийг эзэлж байгаа жин хэмжээг нь тогтоох тийм нэг хэмжүүр бол түүхийн боловсрал. Би таны нэг ярилцлагаас сонсч лээсэн л да. Соёл, ёс заншил, тэг хэл, түүх бол одоо аливаа улс үндэсний дархлаа байдаг юм аа гэсэн. Тэгэд магадгүй яг хүний биеэр ингээд төсөөлөд бодоод үзэхэд мэдээж дархлаа муудсан үед хүн ингээд нэг яг зүгээр л нэг гэлдрээл нэг амьд явж байгааг нэг жишээтэй адилхан тухайн улс үндэстэн тусгаар тогтнол тэр тусгаар тогтнол гэдэг нь одоо тэр улс үндэстний хэл соёл түүхээр илүү баталгаажиж тэрс улс үндэстний өвөрмөц онцлог нь илүү тод томроо нь гардаг юм лөө. Магадгүй Монгол улсад энэ үндэсний дархлаа гэдэг зүйл өнөөдөр таны нүдээр харахад ямар байх вэ? Үндэсний дархлаа бол түүх хэл соёл.
зан заншил. Тэгэхээр тэр тухайн үндэстэн өөрийнх нь энэ яг одоогийн дэлхийн ертөнцтэй харьцаад амьдрах жавах том потенциал чадамжтай улс уу үгүй юу гэдгийг гол үнэлдэг юм нэг хэмжүүр нь нэг нь энэ үндэстэн түүх соёлоо хадгалж үлдэж чадсан уу? Уламжлалт зан заншлаа хэвээр хадгалж чадсан уу? Хэлнийхээ одоо цэвэр бүрэн бүтэн байдлыг авч чадсан уу? Өөр хэлний нэлээд автсан уу гэдэг бол үндэстэн угсаатан яг одоо өөрөө он удаан жил оршин байх гол нэг шалгуур юм уу? Хамгийн гол шалгуур. Энэ бүгд ингээд алдагдаад эдгээр түүх соёлоо үл тоосоо. Язгуур зан заншлаа мартсаа. Одоо өөр улсуудын соёл зан заншилд ууссаа. Өөр хэлний аялгад ингээд давтсаа. Энэ бол тэр үндэстний угсаатан өөрөө багасж жижигэрч байгаагийн жишээ баг. Энэ дээр бол бид нар дээрөөсөө илэрхий тодорхой жишээтэй ард түмэнштэй монголчууд. Урд хөршөөж, хойно хөршөөж. Бид нэр өнөөгийн 20 дугаар зуунд өсөд 21 дугаар зуунд амьдрахдаа хэрвээ бид нэр өмнөх хятад гэдэг ард түмэн дотор зан заншил, түүх, соёлоо алдчихвал ямар болох юм бэ гэдгийн жишээ өөр Монголын жишээ байж. Өөр Монголын жишээ. Тэнд Монголын тал хувь нь байж байгаа шүү дээ. 1.3 сая км хавдраад тал орон зайд монголчууд оршин суудаг. Бид нар өөр Монгол гэж нэрлэдэг. Тэр чинь биднэртэй л адилхан яг л нэг монголчууд байхгүй. Гэхдээ бүгд найрамдах хятад ард улсын мэдлэлд очсон улс л да. Гэтэл энд бидний нөгөө үндэсний дархлаа болсон гол 3 зүйл алдагдсан. Зан заншлаа мартуулж штеп. Бодлогоор түүхийг мартуус, түүхийг гойволж танаа манай нэг хэсэг салсгүй нэг хэсэг тэрнээс Монголд өгөх гэж байхгүй шүү дээ. Монголчин тусдаа шүү дээ. Нэг за тэгээд зан заншил бол байхгүй одоо харалт. Өөр Монголд бол хятадын сүлд дуулдаг хятад хэлээр дуулж шүү дээ. Хятад хэлээр бичиж чинь, хятад хэлээр ярьж чинь. Тэгэхгүй бол тэр энд дотор өөрөө гарч ирч чадах боломжгүй болгочих шүү дээ. Үндэсний онцлог нь алдагдуулж. Энэгээд Монгол гэдэг одоо үндэстэн алга болох. Тэгээд цөөн тоот үндэстэн гэдэг нэр хож авцсан. Цөөн тоот үндэстэн гэж байгаа юм. Төвд Монгол одоо Шинжааны уугурууд одоо Бордлын монголчуудын чинь одоо тэгж цөөн тоот үндэстэн гэж шүү дээ. Манчин тэр. Оросд байгаа урайдуудыг тэнд бас нөгөө Монголын онцлогт байхгүй болчих. Тэр нөгөө хэл, соёл, зан заншил алга болчих. Хэлээ мартсан, орсоор ярьдаг. Орсын сүлд дуулдаг. Орс хэлээр бичдэг. Уламжлалт зан заншилаа мартсан. Бид Монголын тасархаа Монгол нэг хэсэг гэдгийг бид мартсан. Бид Монгол биш гэдэг ярьдаг болсон. Одоо сүүлийн үеийн бүр. Тэгэхээр эн чинь нөгөө үндэстний дархлааг болцсон байхгүй нэг. Нөгөө улсууд нь ч гэсэн эзлэн захирж байгаа улсууд нь ч гэсэн үндэсний дархлааг нь алга болох бодлого явуулдаг. Азар бидний одоо монголчууд бол яг энэ дархлаатай байгаа учраас монголоор хэлж байгаа байхгүй. Монгол хэлээр ярьж байна. Зан заншлаа хэвээр уламжлан хадгалж байна. Хэл соёл түүхээ судалж үзэж байна. Ингээд ярихаар, ингээд сонсохоор бас юм бодож л байна л да. Нэрээ бид нар Монгол үндэстэн би түрүү хэлжсэн чинь бид нар эхлээд түүхийг зүгээр л мэдлэг гэж хардаг байсан бол одоо бол энэ бол арай өөр ойлголт юм а гэдгийг ойлгодог болсон. Тэнгүүд яг энтэй адилхан бид нар энэ түүхийг өвлөж авч үлдэх, өвлөөж үлдээх. За энэ хамгийн чухал юм а гэдэгт ач холбогдол өгөх ч юм уу те. Бид нар яг техник, технологи, шинэ 900 хувьсал гэл дэлхийн нийт даяаршил гэдэх ярьж байгаатай зэрэгцээд энэ нэг улс үндэстний онцлогт байдал өөрөө бас толгомдсон асуудал. Энийг бас яах вэ гэдэг нэг тийм зүйл яригдах байх гэж бодож байна. Тэр нь бас гол асуудал. Яагаад тэгэхээр бидний нэг гол бодож явах одоо ялангуяа түүхчдийн, түүхийн багш нарын
нэг бодож авах гол зүйл бол түүхээ унших, түүхээ судлах энэ сэтэл өгтнийх анхаарал тавих хэрэгтэй байхгүй юу? Энэ нэг дутагдж байгаа. Ойлгуулах, сэтэл өгөх, тэнд нь туслах. Тэрс зүгээр чи түүхийн ном уншаа. Энийг унш гэдэг ингээд юм ном өгчөөд даалгавар өгөөд тэдэс тэдэг уншсан байх шиг тэр бол толгой тогтохгүй байхгүй юу? Харин тийм ер нь мэдлэг гэж хараад байдаг тий. Өөрийнхөө түүхэн дээр түүхээ судалж ижил өөрсдийнхөө үнцнийг мэддэж өөрийгөө босгож явна шүү дээ. Түүхээ мэдэхгүй бол өмнө хаанаас ирснээ мэдэхгүй бол юу хийж байгаагаа мэдэхгүй шүү дээ. Хоолнд түүхийн үнцэн тэрд шүү дээ. Одоогоо мэдээгүй л өнгөрсний мэд. Өнгөрснөө мэдчихэж одоогоо ойлгоно. Одоогоо ойлгож иж ирээдүгөө тодорхойлно гэдэг ерөөсөө л энэ 3 цагийн орчил гэдэг нь ойлгомжтой. Чингис хаан Чанчин бомбтай ярьж суухдаа тэр өмнөх манай хүмүүгийн хшээний үеийн үед түүгээрээ сууж ирсэн байгаа шүү дээ. Энд нөр тэр сургамжаа мэдээд үзээд тэгээд хэн дээр авсан том их улсаа байгуулж байгаа шүү дээ. Монголчууд маш олон түүх бий. Одоо ямар санд төрөн мэд тэр хэлсэн дэлхийн түүх байна. Тэгээ ноос тавчаноос өмнө баг одоо Монголын бас нэг алтан дэвтэр гэдэг юм уу? Алтан түүх гэдэг юм уу? Бас нэг юм түүхний ном байжээ. Тэр одоо өөрт бидэнд олдохгүй нэ гэдэг. Яг тэгэхээр Монголын бичиг соёлын их өвтэй улс учраас олон зүйл үлдээсэн. Бидний түүхийн сургуулж номнуудыг их устгасан. Эргээр устгасан. Бодлогоор Мингийн үед устгасан, Манжийн үед устгасан. Монгол түүхийг мэдүүлэхгүй гэж. Монголчуудад түүхийг мартуулахгүй гэж. Мартуулах гэж. Түүхийг баллуурддаг. Тэгээд тэр баллуурдсан түүхэн дээрээ өөрсдийнхөө зохиосон түүхийг бичиж өгдөг байхгүй тийм. Үг биш чи өөрөө түүхээ мэдэхгүй бол чиний түүхийг хүн бичиж өгнө гэж. Тийм үү? Тэгэхээр яг улсынхаа түүхийг дараагийн улс нь бичдэг. Ийм юм учраас монголчууд бол ингээд 20 дугаар зууны үеийг түүхээс их хөндөрсөн. Бидний түүхийг зөвлөлтийн шинжилгээ ухааны академийн ерд бичиж өгсөн байхгүй. Өнөختөд 47 онд би нэг яриад идэг шүү дээ. Монголын түүхийг зөвлөлтийн профессорууд, түүхч профессорууд ирж 1947 онд шинээр бичсэн. Та нар монголчууд марксист түүхийн арга зүг мэдэхгүй байна. Одоо шинэ цаг үе. Тийм учраас та нарын түүхийг шинээр бичиж өгнө. Арга зүгийг чинь шинжилнэ гэд Монголын түүхийг шинээр бичихгүй юу? Тэгсэн чинь Монголын Чингис хааныг байлдан дарангуулагч, Пёдлын дарангуулагч итгэдэгч зололсон. Тэгээ монголчуудад чи Чингис хааныг дахин шүтэж болохгүй. Тэгвэл чи Пёдл анги нөгөө дарлагч ангийн тэгээд социализмд дайсан болно. Энэ бол түүх гуйлсны нэг тод шээ. Түүхийг баллуурч. Тэгэхээр бид нэр өөрийнхөө эзэн тулсыг байгуулсан их Монгол гэдэг үндэстэн угсаатныг бий болгосон хүнийхээ түүхийг үзэхгүй түүнийгээ дайсан гэж харуул юугаар багах юм болж байна. Тийм болгосон байхгүй. Тэгээ энэ явдлыг чинь инерц одоо хэрн явж гин гэсэн үг. Арилаагүй байхгүй. Тийм учраас энэ түүхийн багш нарын гол үүрэг нь энийг ухаарад за одоо бид нар түүхээ өөр нүдээр харах ёстой шүү. Энэ номонд ингэж бичигдсэн байгаа юм аа. Тэгээд энийг та нар ингэж уншвал цохилтой. Энэ өгүүлбэр нь ийм утгатай юм аа. Гэт ихтэй тайлбарлаж хөтлөх ёстой. Тийм ч учраас би нөгөө нэг цонцдог ном өдр хийгээд байгаа учраас тэр байгаа шүү дээ. Үндсэндээ тийм тайлбар байгаа шүү дээ. Ийм байгаа. Тэр номноос үзүүл тэгнт тэгсэн байгаа. Тэгээд би түүх зохиогоогүй шүү дээ. Би зохиож ярихгүй түүхийг хэн зохиохгүй. Би нэгэнт бичигдсэн түүхийн ном зохиолыг хураангуулж баацаж нэгтгэхэд залуучуудад ойлгомжтой болох үүднээс хөөрнөн өгүүлж ярьж өгсөн байхгүй. Энэ хэрэгтэй юм ийм ойлгосон учраас. Түүх бичиж бүтээхэн түүхч нарын өөрийг нэг нь яа харахгүй мөн. Түүхээ судалж дараа үедээ үлдээ сурвалжийг үлдээж ингэж номын тавирт тавих нь нэг үүрэг мөн. Нэг бас нэг хамгийн гол үүрэг нь түүнийг уншуулж толгойд нь хийх нь хамгийн гол үүрэг. Тэр түүхийн номыг тавирт ингээд тавиад ингээд хадгалах биш. Тэрийг байнга уншиж хуудсыг эргүүлж ноолдог болох нь түүхчдийн нэг гол үүрэг байна. Тэгээ мэдхгүйгээ түүхчнээс асууж тодруулах тий мэдж байгаа улам хүнзгийрүүлж үзэх нь зүйл байхгүй. Тийм ч учраас
Энэ зарим хөгжсөн мөнгөтэй орнууд чинь киногоор дамжуулж юм хийгээд шүү дээ. Киногоор. Уран сайхны киногоор. Янз бүрийн маш олон тооны цуврал кинонуудаар хийж үзүүлээд шүү дээ. Солонгосыг хар тий. Солонгос бол дандаа Монголын түүхэнд талбайд нээсэн улс. Бараг үлдэж байгаа үст тий. Танд шал байхгүй хүмүүсийг таньдаг болсон яваад байгаа шүү дээ. Солонгосын баатар гэдэг тийм хүн байгаа ч гэнэ жижигхэн одоо нэг бараг үүдний харуул зэрэг л одоо татанд гарсан том баатар болсон явж байгаа юм л да Монголын түүхэнд болов. Тэгэд солонгосууд бол дандаа Монголын том одоо энэ үйл явцын албан дээр явж исэн улс байхгүй. Дандаа бидний нөмөр нөөлгөнд явж исэн улс л да. Тэг өнөөгийн цагийн эрхэнд бол оржонтой юм чинь түүх гэдэг мөнгөтэй болоод баян хүчрхэг болоод дэлхийд одоо үн цэнтэй ард түмэн болоод ирэхдээ зэрэг хамгийн түрүүнд өөрчилж анхаарсан юм нь түүхээ өөрчилж. Өөрсдөө баян тарган гээд өндөр байшин барихаас гадна түүх соёлоороо дамжуулж өөрсдийгөө дэлхийн нийтэд сурчилж байгаа байхгүй солонгосч. Бид ийм баатардаг түүхтэй ард түмэн. Манай түүхэнд ийм юм хүмүүс байсан юм гээд зохиол хүмүүс гаргаж ирээд тэрийг олон цуврал ангаа гайхамшигтай гоё хийгээд тэрэнд нь дэлхийн нийт үнэмшил явж байгаа. Үнэхээр солонгосууд бол тэмцэгч ард түмэн байна. Баатарлаг ард түмэн байна. Хаадууд нь ухаантай юм байна. Ард түмэн нь аюул эв нэгдэлтэй юм байна. Энийг өөрөө бас нэг өөрийнхөө залуучуудыг хүмүүжүүлчих. Ахмад үеэр нь бахархуулчих чинь. Бидний өвгдөд чинь үнэхээр мундаг юм байна. Бас муу хүн ч байсан байна. Муу хүмүүс өндөө гарч байгаа шүү дээ. Хорлоо дадаад ингээд энэ муу хүмүүс байсан байна. Энэ манай жанжинг хорлсон учраас бид нар ингэж дараачсан юм байна гэж ингэж харж байгаа байхгүй. Тэгээд нөгөө энэ тэрийг байнга үзэж байгаа хүүхд чинь түүхээрээ хүмүүжиж өсөж чинь. Түүхээр. Япончууд ч гэсэн одоо дэлхийн асар өндөр хөгжилтэй, асар том нөлөө бүхий орон мөртлөө Японы өөрийн цаад уламжлалт, соёл, зан заншлаа гайхамшигтай бариад үлдсэн байгаа шүү дээ тийм. Тэр нөгөө ёсолж тонголцдог ёс, ахас дээдсээ хүндэлдэг ёс, ахлагбаттай байдаг ёс тийм. Энэ бүгд чинь яг ингээд бодлогоор хийгдсэн зүйл байгаа. Түүхээ, өв соёлоо авч үлдээж чадахын учир улбогдлыг ойлгосны үр дүн. Та нар одоо сумоо үзэж байгаа бол сумоогийн бүхийн хоёр талд бол дандаа нэг кимоно өмссөн эмэгтэйчүүд сууж идэг шүү дээ. Тэр чинь нөгөө бодлого явж шүү дээ. Бүх камер тэр бүхийн сумоо бүхийн слоо хийж байгаа руу хөндөө чиглэхэд яг ард нь кимонотой эмэгтэй сууж идэг. Хоёр тал аюулна. Энд чинь нэг уламжлалт соёлоос орчиж явж байгаа бодлого байгаа зү энэ төр чи тэ. Тэгээ дээр нөгөө бас кино, Японы алдарт анимашн. За тэр нэг цуврал кино тий. Яагаад Япон кино дэлхийн 2 дугаар дайны дараа Америкийн тэр Холливуудтай бараг өрсөлдөгч хэмжээнд дэше болж өсөж ирсэн юм бэ. Тэгэхээр яг энэ нөгөө уламжлалт өв соёлоо ард түмнийхээ тарих толгойд хийлгэх Япончуудын бодлоготой холбогдож өссөн. Япончууд дэлхийн 2 дугаар дайны дараа асар их нэр муутай ард үндэстэн болсон байхгүй. Дайнч баахан хүн алаа хийчихсэн. Хятадыг эзлээд баахан хүн алчихсан. Солонгосыг эзлээд баахан хүнийг халаад эмэгтэйчүүдийн одоо бие үнэлдэг газар ажиллуулаа ширээ сандал хийгээд бүх үзэн ядалтаа тийм. Аз ер нь тэрчгэр нь. Бүх дайнч санаас итгэхгүй нүрд дайнч юм болчихгүй. Тэгээд дээр нь шүү дээ холих. Бараа таваар хийхдээ холигддаг байсан ба. Япончууд. Европтой хөдөлთა хийдэг байжлаа загсны. Тэрийг одоо ашиг олох урамч ашиг олохын тулд загсан дотроо ингээд чулуу хийчих. Жингийн нэмээ. Тэгээд Европ руу гаргаа тэрний илрээд Япончууд холих хадвалч. Манайх тэгдэг үсттэй. Махныхаа гоён дотор чулуу хийгээд малчд ингээ өгсөн тохиолдод гараад хэвдэр шуугаад идэг үст. Тэгэхээр эндээс нэг айгуу чухал нэг асууйдаа гэж бодсон. Ер нь энэ талаар хүмүүстэй нэг сан солилцъё гэж бодсон ч нэг юм агуулга гарч ир. Энэ юу гэхээр одоо жишээлбэл Япон үндэстнийг бид харахатаа нэг тийм хүндлэл ёс зүй гэд айгуу тийм эрх талаас нь хардаг штэ. За Америк үндэстэн бол юм гээ тухайн нэг үндэстний тий германчууд бол юм гээд гэтэл манай үндэстэн өөрөө одоо яг дэлхийд юугаараа танил болоод байна. Энийг бодох хэрэгтэй. Юу энэ дээр яриад байна.
Энэ дээр чи нөгөө түүх, соёл, зан заншил энэ одоо байгаагаа ойлгох тэр ухаарлага байхгүй. 70 жилийн өмнө шүү дээ. Японд тийм сайн нэр хүндгүй тийм. Тэгээд энэс яаж гарах уу гэдэг аргаал тэр талд тархи оролдуулсан байна. Энэ ард түмнийхээ тэр нөгөө хөлөх зам байдалтай энэ юмыг арга цаачий гэдэг зүйл богино хугацаанд хүнийг хуурж ягаад ч гэсэн хурдан ашиг олчий гэдэг энэ сонхаа үзэл эх орн одоо нөгөө үл тоосон ялагдсан гэж гутрангуй үзэл нөгөө эзэн хаана одоо дайнд ялж чадаагүй буруу дай хийсэн гэдэг энэ үзэн ядах үзэл гэдэг энэ аюу их сөрөг зүйлүүд торимтлагдсан байж. Энээс гарахын тулд юу гэсэн мэхээр нөгөө өөрийнхөө түүхрүүд эргэж харсан байхгүй. Өв соёлороо эргэж харсан. Та Япон хүмүүс ямар байсан? Самурай үед ямар байсан? Самурайн дэг ёс, сахилга ёс гэж ямар байсан? Самурай гэж юу? Самурайгийн одоо нэр хүнтэй чинь нөгөө дэлхийн 2 дугаар дайнд японочдод ашиглахдаа нөгөө камикадзе болоод тийм үү? Нөгөө харакири хийдэг. Энэ ёсыг навж үлдээд байлдаанд сөргөөр ашиглахгүй. Олон хүний амийг тэгэж үрлээ шүү дээ. Энэний чинь төлөөж гисэн японочдод засаг төртөө дургу болцсон байсан. Нөгөө камикадзе гэдэг амийн хоролдог нисгч нар нөгөө шууд өхөл тусдаг. Ингээл явсан энийг нь эерэг болгохын тулд бид нар маш зайлшгүй юм хийх хэрэгтэй байна гэдгийг японочдод олж хараад тэрийг хийж чадсан баг. Тэгээ энэнд гол нөлөөлсөн зүйл нь миний сая хэлээд байгаа түүх соёлоо уламжлалаа эргэж харсан. Тэрэн дээрээ тулгуурлаж хийж чадсан. Японочдод сахилгавартаа ард түмэн байсан. Эвдэлд нэгдэж чаддаг байсан ард түмэн гэдгийг харуулах зүйл хийсэн баг. Гол нь юу хийсэн гэхээр киногоор дамжуулж хийсэн. Кино. Акира Куросава гэдэг алдартай найруулагч гарч ирлээ шүү дээ. 7 самурай гэдэг одоо хүрт бид нар үзээд байдаг кино. Тэр чи Японы нэг ард түмний нэгдэл, дайсны эсрэг нэгдэж чадах, бие биений хүндлэх зүйлүүдийг ингээд хийгээд эхэлсэн байгаа байхгүй. Тэгэл энэ дээр чинь суурилсан нэг кинонууд хүмүүсээ хүмүүжүүлж эхэлсэн баг. Төрийн нэгдсэн бодлого гэдэг чинь ийм явчихж шүү. Нөгөө ахс дээсээ хүндлэх ёстой. Бид хэдийгээр одоо дэлхийн хүн төрөлхтний өмнө дан хийж буруу сөрөг үйлдэл хийсэн ч гэсэн энэ одоо алдааг нь бол Японы залуу хойч юу засах ёстой. Эдрийнхээ үргийн дурсгалыг хүндэж जैन алдааг нь харж जैन оноог нь бол бид ойлгох ёстой гэх мэт юмнууд хийсэн. Энэ амжилттай болж шүү. Тэгэл 60-аад оны дунд үеигт ч үндсэндээ нэг 10 гаруй жилийн дотор Японы нэр хүн дэлхийд дээр гараад ирсэн. Шал ондоогоор Япон бараа чанартай нэг Sony цахилгаан бараанууд нь тийм жижиг машинууд, автомашин Америкийн зах зээлд нэвтрээд эхэлсэн байхгүй. Үнцэнтэй болоод Герман яг адилхан юм зүйлд болсон. Одоо бид нар чиний саяны хэлдгээр Герман Япон хүмүүсэд хүндэтгэнгүй ханддаг үстэй. Япон хүмүүс бол ахлах баттай. Өөрийн шууд даргатай, зохион байгуулагтай, ёс зүйтэй, хариуцлага хүлээж чаддаг те. Хүнтэй гоё харьцдаг, эвсэг нарс хүмүүсээ гэж бүгд боддог үстэй. Япон хүмүүсийг Япон хүмүүс дотор ч юм мууган зөндөө байгаа шүү дээ. Японд аимшигтай юм тэргүүд гардаг те. За тэгэл нөгөө янз бүрийн нөгөө сөрөг зангууд байгаа. Хүн зэмчин нарт юм. Гэтэл энэ янз бүрийн үндэстэн болгонд байдаг энэ сөрөг эерэг зан дотроос японочууд эерэг зангаа гаргаж ирээд дэлхийн нийтэд харуулж чадсан баг. Одоо японочууд ганц монголч шааж ятсан Япон хүн гэхэр хүнддэг. Яа нэгдүгээр улс нь баян байна. Тийм үү? Хоёрдугаар тэр хүн нь өөрөө тэр баян улс чинь хүмүүжлэлтэй хүн бий болгож чадсан байна. Тэр нөхцөлийг бий болгож чадсан. Урд нь тэр дайн, жалаан, хядаанч тийм харгас эрцгийн хүн байсныг маш дорн өөрчилж чадсан байна. Тийм системийг бий болгоцсон байна. Тийм нийгмийн тогтолцоог бий болгож чадсан байна. Мөн үү? Герман яг тийм. Герман ч бас ингээл хамгийн нэр хүнд муутай. Дээр нь еврей нарыг хоморглон халсан, аимшигтай ариус өнгөний үзэлтэй, алуурч ийм соёл түүнээс аимшигтай юм гардаг. Ерөөсөө авах байхгүй. Дайн дуусгалаач дэлхийн 2 дугаар дайнд 45 онд тийм. Гэтэл германчууд энэ нөгөө сөрөг байдлаа яаж одоо эрэг болгож зүвдэж ш. Тэгээ багш Германы ард түмэн гутрангуй болцсон. Дэлхийн нийтэд үзэн ядагдсан. Боддоо тийм үү? Герман хүн болгоны алж гэдэг юм уу? Герман хүн бол фашист.
Герман хаан бол нацист. Харгис бүр ингээд бүх талаар манай Герман үндэстнийг молдог. Тэгээд ард түмэн өөрөө тэр хохирол хийсэн. Оросууд орж бөмбөгдөө, англиуд бөмбөгдөөд, Америкууд бөмбөгдөөл тийм. Нөгөө өшөө авах гэж баахан Берлинийг бол үнсэн давар болгосон. Ард түмэн тэгээд санаагаар унсан. Хотрон болсон. Дээр нь нэг үндэстнийг хоёр хаваасан. Баруун зүүн Герман гэх. Тэгэхэд ийм ард түмэн бас яг л нөгөө өөрийнхөө хуучин Германы дотоод мөн чанар тэр зан заншил, ёс түүхэн дээр тулаад босч ирсэн байхгүй. Маш урдан хугацаа. 40 тэгэхэд 65 он гэхтэл бас л нэг 10 жилийн дотор цоо шин өөр Герман гараад ирсэн. Одоо бид нар Герман хүнийг ямар хардаг, юу гэж хардаг? Нөгөө фашист, дайсан, нацист гэдгийг огт мартцсан байгаа биз. Мартцсан. Цаглах баттай, хийсэн бүх юм чанартай. Герман чанар. Тэ Герман чанар гэж ярьдаг шүү. Германы бенз машиныг хар. Ноён бенз бусад машин гэдэг ийм болтол нь нөгөө үндэснийг өөрчилж чадчих шүү. Тэгвэл бид одоо яах вэ? Аахгүй хайрлагцаар түн байсан байхгүй. Үжийн ядуулаагүй бас одоо Герман Японтой юу харьцуулаад ярьж шүү дээ тий. Герман одоо 70 жилийн өмнө энэ Герман Япон хоёр болоод ингээд тест тойлын хүнд байдалтай байсан ард түмэн шүү. Тэгэхэд монголчууд ч нь бол өөрсдөө их гоё баялаг түүхтэй, ард их гоё нэр хүндтэй, тэ эерэг түүхтэй, бахархал түүхтэй, хүн төрөлхтөр бахархуулдаг юм ер нь бол ард түмэн байсан шүү. Тэ? Гэтэл одоо бидний нөгөө хөрс зэрэгэлдээ орнууд болон бусад орнуудад монгол хүнийг юу гэж харж байна? Биднийг Герман хүн шиг харддаг. Япон хүн шиг харддаг. Солонгос хүн шиг боддгоо. Гадаад явхад. Тэ? Монголыг яаж тоож байна? Монгол хүнийг яаж хөндлөж байна? Чингис гэдэг нэрээр л баг танилцуулдаг. Тэр чинь харин одоо бидний нэг гоё бахархал дүү шүү. Тэгэхэд Герман чинь Гитлер гэдгээр огт хэлдэг шүү. Гитлер чинь Германыг их болох гэж үзсэн шүү. Уг нь бол Герман хүний талд аваад үзэл эерэг байхаар тий. Гитлертэй байсан учраас Герман ингээд даашаа нэргэн дундсан гэд. Тэгжитл Германы нэг хүнд чинь өөр болгоцсон байгаа зү. Германчууд ягаад эдхийгээр хөндлөгдөж байна? Япончуудыг ягаад эдхийн нийтээр хүндэтгээд байна? Дараа нь одоо Солонгос гарч ирж байна тий. Гэтэл нөгөө гоё сайхан нэр хүнд гоё хайрлам түүхтэй их эерэг одоо имижтэй ард түмэн монголчууд чинь өнөөдөр ягаад юу гэж хэлэх вэ? Сонин байдалтай байна. Хинч тоохгүй бидний. Тэ бид нар хинч тоохгүй шүү. Бараг хинч гэхээс хэдэн ийм имижтэй болчих гэдэг асуудал гараад байгаа биз. гэхээсээ илүү улс үндэстэн дотроо бид монгол хүний одоо мөн чанар байхгүй болсон. Тийм. Одоо бид өөрсдөө бас өөрсдийнхээ зан характерын ч юм уу, ёс зүйн хувь ч юм уу голдог. Харин энд л одоо бид нар эрэл хайгуул хийх хэрэгтэй байхгүй. Энийг одоо бид нар хаанасаа хайх уу? Юунаас одоо үзэх үү гэхээр л эргээд энэ түүх рүү л гарах хэрэгтэй болж байна. Хаана бид алдсан юм бэ? Бидний яагаад өнөөдрийн ийм байдал дэлхийн нийтийн хэмжээнд нөгөө гоё энерги эерэг дүрээр дүрслэгддэг Монгол гэдэг чинь хаана алдчихв гэдэг л одоо түүхээс л харна шүү. Өөрсдөөсөө л харна гэсэн үг шүү. Нэгээс хятад сайгаад хэрэггүй. Оросоо сайгаад хэрэггүй. Тэр чинь тэргүүл биднийг баг жижиг буураа намхан хөлдсөнгөө муу байхыг боддог байхгүй юу? Шууд нэг уг л хэлэхэд те. Биднийг гоё болгочих. Манай одоо хятад Япон Солонгос шиг гоё ард түмэн болгочих гэж боддгоос өөр хинч боддоггүй. Монголд ганцхан Монголыг боддог эрх ашиг Монгол хүн л байдаг байхгүй. Бус нь бол бүгд Монголыг бол дайсны нүдээр л харна. Өрсөлдөгчийн нүдээр эсвэл өрөвдөлттэй нүдээр харна. Тэгэхээр бид нар чинь өөрийнхөө эерэг имиж, эерэг дүр төрхийг өөрсдөө бүрдүүлэх хэрэгтэй. Өөрсдөө л толинд сайн харах хэрэгтэй. Өөрөө авгаана гэсэн үг шүү. Хуцаа соёлын цэвэрлэгэнд орох хэрэгтэй болчиход байгаа даа. Хүн болгонд ярьдیں۔ Би одоо ингээд залуучуудтай уулзаад ингээд ярьж хахад
Монгол улсын иргэний пассворт өөртлөөд гадаадд явж байгаа сайхан байна. Энэ бол бидний гоё эрхтэй сайхан гоё. Гэхдээ энэ пассвортыг илүү үн цэнтэй болгомоор энэ пассворт чиг би үнэлэгддэг болмоор. Мөн барин 50 Япон хүн Монгол хүн хоёрыг зогсож яхад тэр одоо Европын ч юм уу Америкийн ч юм уу гайлын юм уу хэлийн байцаагч хоёр өөр хандж байна. Илэрхий явахгүй. Энийг өөрчлөнө. Тэгэхээр бид имиж өөрчлөх хэрэгтэй. Дүр төрхөө эргэж харах хэрэгтэй. Өөрсдөндөө дүгнэлт хийх хэрэгтэй болчих. Тэгэхээр энийгээ бид нар түүхээсээ олж харах хэрэгтэй байна. Алдаах, засах хэрэгтэй. Бид алдсан байна гэдгийг одоо үлийн зөвшөөрөх хэрэгтэй байна. Тэгэхгүй одоо нэг бүгдээрээ ингээд том шүүмжлэлүүдийг бол ярьж штэ тэ. Маш их одоо юу гэж хэлмээр юм. Соёлын төвшин бол монголчууд байдаг. Монголчууд бол боловсралтай ард юм шүү дээ. Боловсрахыг бодтой ард. Одоо дээд сургуулиудыг харалт байна. Өчнөө дээд сургууль. Харин би бас яг ингэж боддог шүү. Ер нь бол бид нар боловсралтай ард түмэн гэхдээ зөвхөн бидэнд байдаг хамгийн том дутагдaltaй тал бид ёс суртахуунтай, ёс зүйтэй ард түмэн мөн үү гэдэг дээр одоо яг анхаарал хандуулах хэрэгтэй юм уу гэж надад их санагддаг. Ерөөсөө хүний хүмүүжлэг байхгүй. Хүнийг бий болгох байхгүй. Өнөөдөр 20 дугаар 100, 21 дугаар зууны Монгол хүн гэдгийг бий болгоогүй байхгүй бид нар. Мөн үү? Өнгөрсөн 20 дугаар 100 бол бидний хувьд хүн тэцүү тэмцлийн 100 байсан л да. Тусгаар тогтнохгүй л нөгөө улсууд нь өгөөгээл зөвшөөрөхгүйгээл бидний хэдийг одоо тэр хятадтай байлгаж байгаад ингээл бүүн тэмцэлцсэн хоорондоо халалцсан санал бодол зөрөлдөөд ингэж явсан хүнд үйлдэл. Дотоодын хувьд бол тэгээд 20 дугаар зууны 2 дугаар хагас болоход бидний байдал их сайн болсон. Дэлхийн дайны дараа. Дэлхийн дайны дараа монголчууд яг гоо 3 хуваагдчихсан ч гэсэн нэгдэх боломжоо олж чадаагүй ч гэсэн өнөөгийн одоо энэ сая 500 мянга дээрээ амьдарч байгаа монголчуудын хувьд шинэ монгол хүн болж төлөвшөх гол эхлэл тавигдсан. Энийг бол үндсэндээ тэр нэг 1950-аас 90 он хүртэл хийж чадсан. Хамгийн түрүүнд монголчууд эрүүл болох ёстой гэж сэтгэсэн. Монгол хүн ам эрүүл байх ёстой. Боловсралтай байх ёстой гэж үзсэн. Энийг яг энэ 1950-аас 1990 оны хооронд бол одоо ч яг явж байна. Ер нь бол үйлчлээд авахд хийж чадсан байхгүй. 1944 оны хүн амын тооллогоор Монголын хүн ам 800 мянгаар байсан. 800 мянга. За 1960 оны байдлаар бол нэг сая шахан болсон. Сая шахан шүү арай болоо. 60 оноос 80 онд Монголын хүн ам 88 он гэхэд 2 сая болсон. Энэ бол нөгөө төрийн зөв оновчтой нэгдсэн бодлогын үр дүн байсан байхгүй. Хүн амаа эрүүлжүүлнэ. Арьс өнгөний өвчин, агаар туслахын замаар янз бүрийн халдварт өвчин энэ бүгдийг устгахын тулд улс асар их хөрөнгө зарж хийсэн. Тэгээд ард түмэн эрүүлсэн учраас эрүүл хүүхдүүд төрж хүн ам олширсан байхгүй. Эрүүл хүнээс эрүүл хүүхдэл гарна шүү дээ. Боловсролын системд үндсэн цоошин том систем бий болгож бүх хүнийг толгой дараалан бичиг үсгтэй дээр нь одоо бүх шатны олон шатны боловсралтай болгоцсон. Тэгээд энэ дээр үндэслээд аж үйлдвэрчсэн хөдөө аж ахуйн хоршоолцсон механикжуулсан юм өндөр өсрөнгөө хөгжилтэй эдийн засгийн бүтцийг бий болгох зорилтуудыг тавиад хийсэн байхгүй. Тэгээ энд бидний гол нэг алдаа бол нэг социалист систем дэглэмд өгчсэн учраас нэг түүх, соёл, зан заншил, уламжлалаас нэг холдсон нэг татагдал байгаа юм. Олж харахад. Ягаад тэгэхээр нөгөө түрүү би хэлжсэн та 47 онд түүхийг бичиж өгсөн гэж. Манай түүхийг баллуурд чийчхад та нар одоо шинэ Монголын түүхийг шинээр бичиж өгнө гэд тэн дээр нь бид нар түүхийг шинээр бичих гэж оролцсон байхгүй. Түүхийг шинээр бичиж эдийн засаг улс төр гээд явсан мөртлөө нөгөө соёл, зан заншил, уламжлал, хэл соёлоос түүхээс өндөрсөн. Энэ нь хамгийн том алдаа болсон.
хамт авч явах хэрэгтэй байж тээ. Энийг. Гэтэл нөгөө Чингис хааныг маань аваач дайсан пиадл итгээд гэж уруушаагаад алуурч ингээд цоллоо. Бидний уламжлалт нөгөө соёлыг бол хоцрогдсон бүдүүлэг нүүдлийн соёл гэж хаяад ингээд бид нар түүх нь нөгөө сонирхолгүй болоод хүний нөгөө сонирхолтой Монголын баялаг баатарлаг түүхч нь нэг намын нэг улс төрийн хүчний зүгээр нэг одоо гавья болоод эзэнгүй болоод түүх нь эзэнгүүдээд тэгээ сонирхолгүй болоод тэгэнгүүт ард түмэн чинь нөгөө үгүйсэх үзэлд автчих. Бид нар хинч швсэн юм биш. Ганц өдөө том эзэн хаан дэлхийг хүчрэг болгож ирсэн эзэн хаан нь феодал ангийн дайсан итгэхэд алуурчин бахарах юмгүй болохгүй юу? Ард түмэн бахарах юм, даган дуурайх юм одоо иймгүй болсон. Чингис хааны оронд одоо Жанжин Сүхбаатар гэдэг юм уу, Сэдэнбол гэдэг юм хүмүүс гаргаж ирсэн л дээ. Идеал болгож тийм үү? Жанжин Сүхбаатараар л хүмүүждэг байлаа шүү дээ. Тэр нь 90 онд үгүй болцсон. 90 онд хинчгүй болсон. 90 он гарлаа гэж хөвсгөл хийгдлээ. Чөлөөт нийгэм чилжлээ. Яг энэ үед нөгөө Чингис хааныг эргээд ярихад бид нар Чингис хаанаа мартчихсан. Өгөөсөгдсөн. Тэгээд нөгөө тэр социализм үеийг тавдарсан Жанжин Сүхбаатар одоо бодоо догсом гэдэг хүмүүсийг тоохоо хийсэн. Худлаа түүх биш говьлсан байж тэгээд. Тэгээд 90 оноос хойш бид оноо хүртэлх энэ хугацаанд бид нар нөгөө бахархан дуурайх хөнгүү. Чингис хаанаа ахиж таньж мэдтгээд дахиад нөгөө 20-30 жилийн эрэл хайгуул хийгээ явчих. Чингис хаанаа гэдэг ахиад үтчих байгаа байхгүй өөрөөсөө. Таны хит хитэн ярилцлагууд дээрээс надад сэтгүүлчүүнийхээ хувьд ойлгож үлдсэн зүйл түүх бол сургамж юм гэсэн энэ үг надад нэлээд олон яриан дээр тавтагж исэн нэлээд олон талаас нь бас тайлбарсан байсан. Магадгүй яг ингээд ярихаар яг тэр үед алдсан тэр алдаа өнөөдрийн Монгол улсын тэр үед түүх ёс заншил хэл соёлоо орхигдуулсан тал өнөөдрийн Монгол улсын түүхийн сургамж нь болоод байгаа мó та гэж бодож байна. Хэрэв өнөөдөр бид энэ алдааг засахгүй бол бид дараагийн сургамжинд юу авах вэ? Магадгүй тусгаар тогтнолоо. Эсвэл Монгол үндэсний дээр дархлаа нь байхгүй болох уу? Одоо яг л наадах чинь санаа зовоож байгаа асуудал болоод байгаа юм л та. Бид түүхээсээ ер нь сургамж муу. Сайд ч танигч Япон гитүүд дээр Япон Солонгос дээр жишээ авахд нэрээ тийм биш үү гэсэн бодлоо юу төрсөн. Эдгээр чинь түүхэл хардаг болсон байхгүй. Одоо манай өмнөд төрш хятад улс чинь түүх уламжлал асар их дээш нь тавьсан юм болсон байхгүй. Тэгээд эдгээр чинь юм сайн яваад шүү дээ. Гол нь коммунизм, социализм, марксизм гэж ярьж байгаа боловч тэр бол өнгөн дээр. Тэр сахилгажуулах ард түмний нэг гарт барих энэ үдс суртлын зэвсэг нь болдог. Яг одоо хятад хүмүүсийг хүмүүжүүлдэг, хятад хүнийг хятад хүн байлгадаг энэ үзэл нөгөө гүнзгий сурталд явчихдаг. Гүнзгий суртал дээрээ бүх юм аяг явж байгаа. Дээр нь өөрийнхөө тэр олон төр түүх ёсны уламжлалыг маш их мэддэг, ард түмнийхөө зам байдлыг мэддэг удирдагчтай байдаг дутаж. Манай хятадын ард түмэн ямар үлээ? Эднэрт ямар удирдлага, ямар захиргаа, ямар одоо халамжт хэрэгтэй вэ гэдгийг маш сайн мэддэг. Ард түмнийхээ занг мэддэг хүмүүс ард түмний дундаас орж ирсэн гэсэн үг шүү. Тийм учраас ард түмэндээ давхарсан тийм удирдлага явуулдаг. Одоо хүний эрх интергээл яриад байгаа өөрөөсөө удирдагчд нь хэлж байгаа шүү дээ. Энэ сапанаас ахуулаад хэлсэн. Дараа нь тэр зэнзамын жил, липэн жилжээс одоо CZP-н жилж явах юм шүү. Хятадд арчлалт өгөхгүй шууд. Хятадд арчлалт өгөх. Манайд арчилсан систем тохирохгүй. Шууд хэлдэг. Үгүй юм хэлж шít. Тэр хятад өөрийнхөө үндэстэнд тэр чинь нөгөө үндэстнээ хүчээр өрөөд хэдэн дарга нар нь ноёрох гэдэг байгаа юм биш шүү дээ. Инсапи ингэж хэлж ирсэн юм байна. Одоо юм удирдагч бас адилхан хэлээ сууч. Инсапи 70 он, 78 онд хэлж ирсэн үг. Бид нар ганцхан хятадын ард түмний ахуй байдлыг нь засах амжиргаатай идэх холтой өмс хувцастай байх дуудлагыг барина гэж явдаг баг. Тэнд нь таарсан. Тэгвэл өнөөдөр монголчуудын зан байдал, үндэстнийхээ сэтгэхүй онцлог, сэтгэлгээний мөн чанарыг ойлгосон төрийн бодлого тунгууд байна уу? гэхээр үгүй харагдаж байгаа юм. Энэ хэрэгтэй. Бид яг тэгэхээр
олон жил ингээд үндэснээсээ тусгаар бодлого явуулаад ард түмнийхээ уламжил заншраас тасраад тэгээ өөрийгөө одоо жоохон хэн байна гэдгээсээ мэдхээ байчаад байгаа. Өөрийгөө толинд харахаар тэр толинд өөр хүний дүрс харагдав. Өөрийгөө олж харах хэрэгтэй шүү. Нэг бол их гоё будагтай нүур харагдаад байх шүү. Нэг бол аимшигтай шороо тоос болчихсон алтэр нүур харагдаад байх шүү. Өөрийгөө олж харах тий. Тэгээ өөрийгөө эсвэл нэг гоё анганаар хараад эсвэл нэг шавартаа хотголдсон мухаар хараад энэ хоёрын зааг тундлаатай бид нар байгаа тань. Өөрийгөө таньж чадахгүй. Одоо тэгэхээр бид нар үндэснээ танихад чиглэсэн судалгаа энэ одоо ажил хиймээ баг. Юу сэтгэж юм? Ямар хөө үзэл бодолтой болцсон бай. Бидний монголчуудын ард түмний хэрэглээний одоо хэмжээ хязгаар нь юу вэ? Тийм үү? Шондын хэмжүүр нь юу вэ? Жишээлбэл одоо янз бүрийн аргаар бодож болно та тий. Гэтэл монголчуудын хувьд бол цаад чандын шунлаг ард түмэн мэдэн шүү дээ. Үндэснээс бүр эртнээсээ. Нэг мөнгө хураадгүй. Эд хөрөнгөний төлөө амиа өгдөггүй. Нийт монгол хүний сэтгэхгүй болвол яг тийм их том философик сэтгэлгээтэй болсон байхгүй. Тэр мал ахуйгаас хариулдаг, тэрнээс үүдсэн байгальтайгаа шууд харьцдаг тийм байгалийн тэр юу байхгүй. Бүтээгдэхүүн өөрөө сэтгэдэг. Тийм одоо өөрөө сэтгэдэг. Сэтгэхүйтэй. Байгаль нь малн байсан. Тэгээд байхгүй болчихно. Тийм үү? Тэгээд бий болдог. Нэг ийм орчинд амьдардаг. Өөрөө ч байсан тэгээ байхгүй. Одоо бидний үг хилэн төртөл дээр одоо сая байсан байгаа гэдэг философи явдаг шүү дээ. Байхгүй мөртлөө байгаа юм шиг, байгаа мөртлөө байхгүй юм шиг ийм ертөнц бий гэдгийг бид ойлгоцсон бол манай энэ нүүдлийн сэтгэлгээнд байдаг байхгүй юу? Бэлчээрт. Яг л уул ус нь урсж исэн гол нь ургаж исэн мод нь хэвээрээ байдаг. Гэтэл яг тэр газар нь өөрийнх нь 4 5 6 7 үеийн амьдрал явсан. Мөн тэгээд тэрийгэ миний одоо эцэг өвгдийн сүнс шингэсэн газар л гэж ярьдаг шүү дээ. Тэр уул усаал тэгж баялаг гэж үздэг. Тэрнээс биш өөрөө нөгөө хураацсан нөгөө баян тансаг алт мөнгө биш. Ийм сэтгэхүй тартан байхгүй. Тэгэд энэ дээр чинь одоо бид нар 20 дугаар зуунд ингээд төвлөрлөөд ялангуяа 90 оноос хойш бол чөлөө зах зээлийн нийгэм бий болохтэй зэрэг уялдаад энэ сэтгэхүйд өөрчлөлт орж эхэлж байгаа. Хотчлт явагдсантай холбоотой. Хөрөнгө хураадаг, мөнгө цоглуулдаг, тий. Шундаг, шунхаа сэтэлтэй. Хүний амь хороодог, хүнийг алаад эд хөрөнгийн авахыг оролддог одоо ийм зүү бас зүйлүүд одоо биднэрт бий болж байна. Одоо 1910-ад онд Монголд явж исэн хүний одоо бичсэн номонд байдаг шүү дээ. Хэрэгтэй мөнгө нэг шуудаан цоороод зам дээр асгарцсан байхад монголчууд тэрийг аваагүй. Аваагүй. Ерөөсөө тийм сэтгэхүйд тартсан байхгүй. 100 жилийн өмнө хилтэй. Ийм уламжлалт сэтгэхгүй нь бол ард түмний цуснд нь байна. Одоо цуснд нь байна. Тэгээд нөгөө ахс дээдсээ асар хүндэлдэг зам чанартай. Өвөг дээдсээ асар хүндэлдэг, аав ээжгээ асардаг. Үнэ үү? Аав ээж эмээ өвөө нь үр хүүхдээ асардаг. Ийм том чанаруудтай. Үр хүүхдээ асар, хүүхдээ асарыг хайрладаг. Энэ бол цуснд байгаа чанар. Арилахгүй генд байгаа чанар. Хоорондоо нөхөрсөг биеиндээ тусч гэдэг одоо бичсэн Монголд эерэг замууд их байдаг байхгүй. Энэ бол цуснд байдаг зам. Эний чинь нөгөө цаг үеийн нэг бол гаргаж ирээд нэг бол далд тийшээд гэдэг. Муу хэцүү хүнд цаг үе бол хүний муу зан чанарыг илрүүлээд байдаг. Сайн чанарын дараа алга болгоод. Хэрвээ тэр цаг үе орчин тэр систем механизм нь сайн байвал тэр хүний сайн чанар нь илүүдэй гэж гарч ирээд. Муу чанар нь алга болоод. Ийм л учиртай байхгүй. Тэгэхээр чин цагийг сайн болгохын тулд бид нар нэг өөрийгөө толинд харах, өөрийнхөө түүхийг үзэх, алдаага эндээс олж харах хэрэгтэй байхгүй.
эдний үгэд энэ за 20-од онд нэг ийм үйл явдал болсон байна. 30-од онд нэг үйл явдал болоод энэ 30-од онд болсон үйл явдал чинь бидний сэтгэхүйд ийм өөрчлөлтийг авчирсан байна. Энийг одоо хэдүүлээ засах чиглэлээр юм хийя гэд төрийн бодлого боловсруулаад киногоор юм уу, жүжигээр юм уу, номоор юм уу те энэ одоо энэ нэвтрүүлгээр юм уу ингээд хүнд өгöd явах хэрэгтэй. Хүн хэдэн ухаантай ч хэлэхээс нааш. Цаал сэдийн нэмж ичхээс нас ордог. Яг л тийм хэлж өгсөн. Зөнгөөрөө явж юусэн болохгүй байхгүй. Одоо бид нар дэндүү зөнгөөрөө болцсон. Дэндүү дураараа болцсон. Тэгэнгүүт одоо яг энэ цагт ямар асуудал илүү гарч ирж байна. Надад бол ингэ санагч. Ингээд за Түүхч Д.Өлзийбаатар гэдэг хүн тийм ээ. За захин түүхийг гаргалаа, залуучуудад ойрхон байлгая. За энэ тийм залуучуудад уулзалт хийж гин. За Монголын түүх бол юм шүү. За бид бол түүхээ ингэх ёстой. Гэт ингээд би сая жишээлбэл ингээд ярилцсан дэрхээс өмнө хэд хэдэн бичлэг үзлээ. Доор хүмүүсийн сэтгэлүүдийг үзлээ. Нэрээ бид нэр ийм түүхийн улбаад ийм үндэстэн бид ингэх ёстой. Ойр орчны хүмүүс бид нар нөлөөлж чадхаараа таны хувьд тийм ээ. Тийм. Гэтэл энэнийг одоо бүр томоор улс үндэстний хувьд бодлохоор авч үзчихэж бид өөрчлөгдөх ёстой юм шиг надад бол санагдаж байна. Мэдээж та надад нөлөөлж байгаа, та энэ хажуудлынхаа хүнд нөлөөлж байгаа, та 100 хүнд нөлөөлж байгаа, 200 хүнд нөлөөлж байгаа. Тэгвэл давуу талтай өөр олон түүхчид ингэж нөлөөлж байгаа. Өөр олон одоо нийгмийн сэтгэлгээний тийм эерэг хандлагыг түгээж байгаа залуучууд зөндөө байгаа. Гэхдээ бид нар нэг язгуураасаач гэдэг юм уу улс үндэстнэрээ тэгж өөрчлөгдөх тийм бодлого бидэнд хэрэгтэй юм шиг санагддаг. Ямар нэг сайн дур ажиллаж байгаа. Сайн дураараа яваад байгаа. Энэ чинь сайн дураараа явал хэдэн жил явах юм. Тэ? Би одоо хэдэн жил ингэж ярьж явах юм. Наавал одоо миний мэдхээр бол би баг 13 оноос хойш болохоор 5-6 жил болцсон байна. Нэг тодорхой хэмжээнд нэг чиний хэлдгээр нөлөөлөд басна жоохон зарим нэгэнд нь эерэг хандаг болоод явж байгаа тийм байх л та. Гэхдээ энэ аюу хэцүү шүү. Тэр удаан. Хэзээ удаа ингэ явах юм бэ те нөгөө миссионерууд чи тэгээ түүнээ хуугаал те энийг ойлгоод өгөөч та нар. Энийг ойлгоод өгөөч. Энийг чинь хүчээр бодлогоор хийдэг баг. Төрийн бодлогоор нэгдсэн бүр системтэй зангидсан тасрахгүй залгамжилсан ийм бодлогоор ингэж шийдэж хүмүүст хий. Үгэнд орохгүй байгаа хүүхдүүдийг өгсөн дээр нь алгадаг гэсэн. Энэ чинь хаягдсан хов хүн өөрийгөө л бод чи зөвхөн амаа бод чамд хүн халдах ёсгүй чи хүнд халдаж болохгүй бол бүгдээр нэг ингэж бие биенээс метрийн зайтай явдаг хайр амаа бодсон хүмүүс л одоо өсөж өндийж байгаа байхгүй бид нар. Энэ бол бидний систем биш үү? Таарахгүй шүү дээ Монгол. Тэгээд бид нар шавар цууцсан юм шиг нэг дороо эргэлдээд нэг сэтгэхүйн хэвээрээ ард түмний нийт амжиргаа нь ядуу хэвээрээ одоо нийт хүмүүс чинь одоо 60-70% нь ядуу болчихлоо байгаа шүү. Тэрэн дээр дөрвөөсөн цөө хитгэн хүний залжин овтой одоо тийм мөнгө шуналтай хүмүүсийн гарт орчлоо шүү дээ бид нар чинь. Тэ? Ичидэггүй, улаайдаггүй, юу ч хийхээс буцахгүй, залтай, овжин мөнгийг бол ямар аргаар олоод яаж л бол хэрэгэлдэг тэрийг зөвхөн өөртөө наадаг ийм бүлэг хүмүүс 30 жилд Монголд бий болоод гараад ирсэн байна. Тэр хүмүүс нь яг одоо энэ байдлаараа хэвээр ажиллахын тулд одоо энэ замбраагүй урсгалаараа байдлыг хадгалахыг хүсэж шүү дээ. Ард түмнийг дэгэнд оруулах, нэг санаа бодолтой байлгах, нэгэн зүгт харуулах ийм бодлого хүмүүс их болсон. Тийм учраас бид нар чинь ингээд ард нийтээр ажилгүй орлогогүй боллоо гэж яриад шүү дээ тийм. Бүтээн байгуулалтын ажлуудыг явуулахгүй байна. Тийм дугуй зохиодсон бахад бид энэ дугуй зохиод байгаа яах юм бэ гэл тэр сэтгэхүйр хандаад шүү дээ. 30-аад оны үед зөвлөлт холбоот улсад яг ийм үйл явдал болж ирсэн. Энэ түүхэнд нь бичсэн байдаг. Сталиник гэл бид нар буруу шагаал яриад идэг шүү дээ тийм ээ. Сталины эдийн засгийн бодлого бол зөвлөлт холбоот улсад бүх зүйлийг өөртөө хийдэг болно. Хинээс хамаарахгүй амьдрна гэдэг өөрөө дэвшүүлсэн байхгүй юу? Ажилтөржүүлэх бодлого гэж Сталин гаргаж ирсэн. Гэтэл
Бухаринч гэдэг юм уу, Зиновьев, Каменев гэдэг юм хүмүүс оппозиц гэж тэднийг нэрлэдэг. Тэр нөгөө үзэл бодолтой хүмүүс нь одоо сайн миний хэлдэг шиг өөрнөд байж байгаа юмыг бид нэр энд хийгээд хэрэггүй. Хийцийн үед автаж хийгээд яах. Тэгэнд бэлий хийцнийг шууд авчраад хэрэгэлчих. Би түүхийн үедээ гаргаад өгчих. Бас ийм зарчим барьсан байхгүй. Гүн үү? Үйлдвэрлэж хэрэггүй гэж шүү дээ. Гэтэл манад одоо ийм гэж ярьдаг хүмүүс байдаг шүү дээ. Бид одоо ахиж готлыгээд яах. Гадаас готл авчраад өмсч. Тэгээд Сталинийг тас цохоод тэр Бухарын Зиновьев эдрий чинь одоо үндсэндээ тэр 30-аад оны том аялал мэдвэл улс төрийн харгас үйл ажиллагаа явуулах нэг том шалтгаан энд болцсон байдаг байхгүй. Манай Монголд ч гэсэн одоо 60-70-аад оны үед энэ үйл явц явагдсан. Бүгдийг өөрсдөө хийдэг болё. Тэр үед нь хэлжсэн хүмүүс байдгийг. 60-аад оны үед нэгэнт нэг ганц 2 сая хүнтэй байж бүгд үйлдвэрлэлийг бид нар яаж бий болгож чадах юм. Тэр аж үйлдвэр, хүнд аж үйлдвэр гэдэг нь болох хэрэгтэй. Гэжсэн шүү дээ. Хүмүүс байдаг байхгүй. Тэгээд яг голцоо өдөр 60-70-аад оны үед манайд бол хөнгөн аж үйлдвэр их өгдсөн л дөө. Махны, гурилын, тийм гутлын, оёдлын одоо бүх үйлдвэрүүд өгдсөн шүү дээ. Олон ажил чинь бий болсон. Тэгээд энэ чинь өөрөөс дотоодынхоо бүх хэрэгцээг хангацсан шүү дээ. Тэгээд одоо Афганистан, Лаос, Кампуч гэдэг жижиг улсуудад бас өөрийнхөө бүтээгдэхүүнийг экспортоор гаргадаг болсон юм. Энэ явандаа нөгөө автосорын завод энтергээд машин механизм хийх чиглэл рүү манай явж эхэлж ирсэн. Ер нь одоо хийх хэрэг тараат ус байх дими юм байна гэдгийг. Гэтэл энэтэй уялдуулаад зөвлөлт холбоо тулс хөгжиж байгаа юм чинь дэлхийн одоо нийтээрээ коммунизмд ороод нэг улс болох юм чинь зөвлөлтийн харьяанд орчоо нэг мөсөн шүү. Тосоор тогтол могтолч ямар хамаатай. Хөгжиж ивэл болоо штэ гэсэн бодолтой хүмүүс гарч ирсэн бас. Энэ социализм үед. Нөгөө үндэснийхээ хөгжлийн тэр цаад гол мөн чанарыг ойлгохгүй штэ тий. Ард түмэн коммунизм гэдэг чи одоогийн даяарчлалтыг адилхан юм баггүй. Мөнгө байхгүй, улсын хил байхгүй, бүгдээрээ нэг хэлээр ярьдаг болно. Одоо бүгдээрээ коммунд амьдрал коммунизм. Тэгвэл нөгөө дүүцэн сэтгэж штэ. Тийм л юм бол тэгэл одоо хэл хязгаараар яах юм. Нэг л коммунизмд орчих гэж нэгдэл тэгэл зөвлөлтөөс аваалсаа хийдэл явж ирсэн. Тэгсэн үнэ гарсан шүү дээ. Одоо ч гэсэн тийм бодолтой хүмүүс байна шүү дээ. Зарим нэг хүмүүс хэлж ирсэн юм байдаг ш. Юу гэж хэлсэн юм. Хамааралгүй ядуу явснаас хамааралтай баян явъя л та гэж хэлж ирсэн байдаг. Тэр бусдын харьяанд орчил дэц цатгал мөр үтээ явж ийл гэсэн үг шүү. Нөгөө бид яриад байгаа тэр өв соёлоо хийгээгүй өөрийгөө зөвхөн баяж сонирхолд автсан амин ховын ашиг болцсон тийм хүмүүс л ингэж ярьж шүү. Тийм хүмүүс одоо бий болцсон байна гэдгийг харуулж байгаа. Тэгэхээр магадгүй түүхийн одоо түүхийг эргээд харуул улс үндэстний мөхөл гэдэг бол за эзлэгдээд за ингээд манай харьяанд орсон танаа үндэстэн улс ингээд эзлэгдсэн мөхөл гэдэг утгаар хардаг байсан бол одоо яг инх цагт улс үндэстний мөхлийг магадгүй арай өөрөөр харж иж магадгүй шүү дээ. Тэгэхэд яг таны хэлснээр тэр улс үндэстнийхаа тархлааг алдсан тийм ард түмэн бол магадгүй мөхөл рүүгээ явж байгаа ард түмэн гэж би харж байна. Тэгээ би түрүү танаас асуухад таавс нь хариулахгүй ч юм уу ингээд өөрөө жоохон эмзэглсэн үү тэгээд өнгөрчлөө. Бид тэр түүхийн сургамжаас өнөөдрийн Монгол үндэснийг бүтээгээд бид одоо яг ямар үндэстэн болж өөрчлөгдсөн бэлээ. Өнөөдөр тэр сургамжийг засахгүй бол бид ирээдүйд бидэнд тусгаар тогтнол гэж бидэнд ирээдүй гэж байх болов. Тэр л одоо хамгийн эмзэг асуудал байгаа байхгүй. Бид монголчууд ирээдүйд удаан жил ингээд амьдрын сууй Монгол угсаа залгамжлалаа үргэлжлүүлээд явъя гэвэл энэ одоогийн байгаа байдлаар нийгмийн яралтай засах хэрэгтэй. Энэ урсгалаараа байгаа зөнгөөрөө явж байгаа энэ одоо зүйлийг засахгүй бол бид нар тэр
дундад зууны үед тэр улс төрийн задрал ботрал гэж ийсэн үе давтагдах гэдэг. Тэр үед өнөөгийн Монголын байдлыг одоо 1400-аад оны үед шүү дээ. Эд нэг улс төрийн ботролууд монголчууд Яон улс задарж унаад Хятадын Мин улс тогтоод ингэж ийсэн үе шүү дээ. Тэр үед алтан давж бичсэн байдаг. Монголчууд бохгүй өхөр мэт. Азарахгүй адуу мэт. Оцгүй хань мэт байна гэж хэлсэн. Тэгэхээр боддоо яг энэ хямралтай үе шүү дээ. Одоо очиод цогчё. Тэгэхээр чин яг ийм өнөөгийн цаг үе бол тийм зүгээр дороороо бэлчиж байгаа. Тэр 1400 онд бол адуу малтайгаар зөөрлөж байгаа шүү дээ. Ийм үеийг очиж гэсэн гэсэн. Азарахгүй адуу гэд яг бодоод үзтээ. Ийтэй чи тар тахиж байгаа чонд өрөөл ш. Тийм ээ. Оцгүй хань гэдэг чинь тэгэл өсч өрчихгүй ш. Цад татгана. Алга болно гэсэн үг. Тэгэхээр ийм хав заяаг тулахгүй тулд одоо бид нар энэ байдалтай төгөлт хийгээд үндэстний нэг үзэл санаатай, үндэстний нэг зорилготой, үндэстний нэг шүтэн бишрэх юмтай, үндэстний нэг мөрөөдөлтэй болох хэрэгтэй. Эд бүгд байхгүй. Тэгэхээр би яг ирээдүй ямар байх вэ гэдэг нь хэлж чадахгүй мэдэхгүй. Энэ зүйлийг бий болгохгүй болвол үндэст нөгөө алгуулчих гэдэг. Газарахгүй одоо ханиг хооцоогаа учраас. Тэгэхээр нэг мөрөөдөлтэй ард түмэн, нэг зорилготой ард түмэн, нэг санаатай ард түмэн бол нэгдмэл байж чаддаг. Тийм үү? Тэгэхээр нэгдмэл үндэст нь өөрийнхөө урт удаан амьдрах боломжийг олж авч хангаж чадна. Тэгэхгүй ард түмэн болвол тэгэл ботрон. Ботросны жишээ бол хамгийн сүүлдэхэд бид нэр 20 дугаар зуунд 3 Монгол улсын асуудал байгаа. Нэгдэж чадсангүй шүү дээ бид нар. Тэгээд хараагаад манай өмнөд тоо төршөд хуваагаад авцсан. Тэгэхээр бидэнд даган нуурах хүн хэрэгтэй. Бидэнд тийхэн удирдахч хэрэгтэй. Хэрэгтэй. Тэр удирдахч гарч ирдэг юм зөв механизмыг одоо бид нэр ухаарж олж харж хийх хэрэгтэй байхгүй. Сая нэг үндсэн үйл гэж ярьж байгаа өнгөрөөд ингэсэн болчлаа шүү дээ. Тэгээ нэг ерөнхийлөгчийн засаглалаа, парламентын засаглалаа өнтер гэж байгаа тэгээд нэг юу. Одоо бид нарт яг ингэж миний утгаар энэ ярихаар зарим хүмүүс ингэж юу гэдэг. Пиночтыг хүсэж जैन, тэгээ хунтын дэглэмийг хүсэж जैन, эргэл дарангууллаа санагалзаад байна. Ард түмний эрхийг боогдуулах гэдэг нэгсэн нэг тийм яриаг хүмүүсээс сөрөг тавиад байдаг юм байна л дээ. Сошиал орчинд. Гэтэл дороороо байж эрхчлөөгөө эдэлж яваад алга болцсноос атгсан гар шиг эв нэгдэлтэй болж байгаад ядуу зүдвч гэсэн үндэснийхээ урт удаан хугацаанд наслах энэ боломжийг олж авсан ард түмэн илүү хождог юм. Энийн нэг жишээ бол өмнө Солонгос би дахиад хэлье. Өмнө Солонгос дэлхийн 2 дугаар дайны дараа 2 хогтсон шүү дээ. Тийм ээ. Хар өөр одоо Кимэрсэний Солонгос өмнө Солонгос гэдэг. Тэгээд өмнөд Солонгос бол яг одоо манайх шиг өнөөгийн бидний энэ байдал шиг 21-р зууны ихэнх үеийн байдал шиг ийм байдал орсон байдгийг. Банкнуудынх нь эрх дарах өсчихсөн. Үндсэндээ банкнууд нь улсаа захирдсан. Бүх ард түмэн банкнда зээлтэй. Банкнууд нь хүүгийн хүүгээр баяждаг. Яг одоо манай систем бидтэй. Бид нар нэг 40 саяын төгрөгийн орон сууц авах гэж 90 сая төгрөг банкнд төлчих нэг орон сууцтай болж байгаа биз.
2 өрөө байр авах мөнгөөр 1 өрөөг авахад талын зүгээр 1 өрөө байрыг банк авчиж байгаа шүү дээ. Одоо систем. Банкны систем. Банкны соёрхолт тогтсон. 40 саяын зээл авах 170 хэдэн сая төлж. Тийм шүү дээ. Тий. Төлж байгаа байхгүй. Тэгэхээр энэ тэгээд банкнуудад банкны барилга хамгийн том болдог. Тийм. Шүүх цагтаа хуулийн байгууллагуудын барилга өндөр том болоод идэг. Одоо систем тийм байгаа шүү дээ манайх. Яг ийм үйл явц өмнө Солонгост явагдчихэ. За бидний одоо олигарх гэж яриад байгаа тэрийн шиг тийм залтай, залчин, дайны хөлөөс хожоо энэ төр авсан ийм нөхдүүд Солонгосын парламентод гараад иржээ. Жилийн сонгуульд. Тэгээд Солонгосын залуучууд Европ руу гар ажиллахаар гарчээ. Манайх одоо хаашаа явж байгаа вэ залуучууд? Солонгос руу ажиллах хийх гэдэг байгаа шүү. 2 сая төгрөгийн салиа авах гэдэг. Гэтэл тэр 50-60-аад оны ихэнх үеийн солонгосууд яг ийм манайх шиг болжээ. Европод шар ажил хийжээ. Энд эмэгтэйчүүдэд нь ажил олдох, үр хөвгдөд чинь хүнд байдалд оржээ. Ард талд нь байсан социалист солонгос гэдэг маш урдцаа өндөр хөгжиж эхэлжээ. Өмнө солонгосынх нь ард солонгос руугаа, хойд солонгос руугаа оргод өргөх гэдэг байдаг байлжээ. Ийм байдалтай байлаа шүү дээ. 60-аад онд. Одоогоос 50 жилийн өмнө гэсэн тийм үү. Ийм байдалтай байхад пакчин хий гэж хүн харж ирсэн. 67 төрийн эргэлт хийсэн тийм. Төрийн эргэлт хийгээд Солонгос орон ингэж амьдарч ингэж амьзууж болохгүй гэсэн шүү дээ. Тэгээд 17 жил төрийн эрхийг барьсан пакчин хий. Энэ 17 жилд пакчин хий өөртөө бол нэг ч юм ядаж үзэг аваагүй юм шүү дээ. Улсаасаа. Бүх өөрийнхөө ухамсарт бүх амьдралыг Солонгосыг нөгөө одоо өөрчлөн байгуулахын төлөө энэ ажилд тэмцэл зориулсан. Солонгосыг. Тэгээ химийн аж үйлдвэрийг хийсэн өөрөө. Тэгээ тэр Өвончил гэж үний бичсэн номонд байдаг шүү дээ. Солонгосын хойд Солонгосын хөгжлийг хараад 3 цаг кино үздэг тийм ээ. Тэгэл нөгөө хажууд нь тавьсан тамхины үнсний сав ингээд дүүрсэн байдаг гэж байгаа зү тийм амьд татал ингээд үздэглэн давчихдаггүй. Өмнө Солонгос ямар бол гэхэд хойд Солонгос ямар байна? Хойд Солонгос ч нөгөө гимэрсэнээс орцолтойгоо явагдаад гэсэр өндөр байшингууд босоолтой ингээд хөгжөөл социалист орнуудын дэмжлэг хаваад ингээд явагдсан. Тэгэл энэ хүн чинь тэр 17 жилийн хугацаанд өнөөгийн Солонгосын хөгжих үндсийг тавиад буудалсан шүү дээ. Буудалсан. Эхнэр нь ихлэ буудалсан. Залиас болж шүү дээ. Ганц охинтой үлдсэн. Тэгээд дараа нь өөрөө буудалсан. Түүний дараа радио гэж хүн гарсан Солонгосын засгийн. Тэр энэ хоёр хүний бодлогыг үргэлжлүүлсэн радио. Тэгээд одоо үндсэндээ энэ 80-аад оны их гэхэд Солонгос тогтсон байна. Зөв механизмд оруулчихж байгаа байхгүй. Тэр нөгөө чангагаар тэр хунт гээд байгаа тэр дэглэм өсөд байгаа тэр хийсэн нөхөрч. Өнөөгийн солонгосууд пакчин хий радио нарт баярлалаа гэж хэлдэг юм байна. Бид бахархдаг гэж ярьдаг юм байна. Тэр үед буудалсан ш талсан тий. Мо дарангуулагч алуурчин ингээд оюутны хөдөлгөөн ингээд зөндөө юм болоод ирсэн л. Манайр шар хөвөлдүүдийг хаасан, элдв болон зураг телевизийг хаасан, намуудыг тараасан тэгж ягаад өөрийн эрх мэдлээ авч ягаад би солонгосын төлөөний хийнэ гэж ингэж хийсэн байхгүй. Би солонгосыг азтай ард түмэн гэж боддیں۔ Ийм шинжилт хийж чадсан. Яг энэ түүхийг бас уншиж хахад надад үлдсэн зүйл нь эх орныхоо төлөө нөө Европ руу ажиллахаар залуучууд нь явсан шүү дээ. Яг тэгэхэд одоо төрийн тэр хүн одоо ингээд уучлалт гуйж исэн тэр нэг баримт түүх байдаг юм блэ. Тэгээд магадгүй би бас тэрийг уншаад яагаад ч юм надад тэр үндэснийг хайрлах тэр ямар агуу удирдагчаар яаж хацтай ард юм байхгүй. Тэгээ тэр чин ард эрт нь үлдсэн эхнэр хүүхдүүдийн нэг оройн хөрс сургууль нэгээ сургууль сургасан байдаг байхгүй. Тэр ийм том бодлоготой яваад эхэлсэн. Тэрийг нь нэг ард түмэн дэмжигдсэн байхгүй. Ард түмний дэмжлэггүй бас явахгүй л дээ. Тэ. Тэгэхээр ард түмэн нийтээрээ дэмжигдсэн. Тэгээд энэ өнөөгийн солонгос бий болчиход 88 он гэхэд Сөүлийн Олимпиас болсон. Тэгэхээр 67 онд цүнжис болсон. 20 жилийн дотор.
одоо бүр хэцүү байдалд орсон байна. Авилгачлалын толгойг нь авсан, парламентаа тараасан тий. Эн чинь бас нэг жишээ баг. Тэгээ энийг ямар хүмүүс эсэргүүцээд дайрчих гэдэг нь нөхөр нөгөө либерализм сурталчилж байгаа л одоо нэг жоохон хөрөнгөчж мөнгөчсөн нэг өсөг бүлэг хүмүүс л эсэргүүцдэг шиг баг. Хөрөнгө хураалах гас айгаад идэх юм уу. Тэгээд хөрөнгөний хураахгүйгээр л гэж олон заавал тэгж тэр тий өөрөөр харах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр магадгүй тэр заавал тэгээд цуус урсгаж төрийн эргэлт хийж дарангуйлж яа гэж байгаа юм биш л. Ер нь ийм болохгүй байгаа муу цаг ноёлцсон үед бол тэр ард түмэн түүний төлөөлсөн хүн гарч ирдэг юм а гэдгийг харуулдаг. Япон юу ч гэсэн адилхан шүү дээ. Сингапур. Монгол хүний тэр мөн чанар, ёс зүй, ёс суртахуун гэдэг асуудал өнөөдөр бас чухлаар тавигдах цаг болсон байх гэж би хардаг. Энэ төрийг удирж яваа удирдагч гэж гарч ирж байгаа тэр хүмүүсийн ёс зүй, ёс суртахуун, суурь хүмүүжил өнөөдөр ямар вэ гэдгийг бид нар бас харах цаг болсон. Үнэхээр боловсралтай, мэдлэгтэй, мундаг, ярьдаг, удирдагч энэ улс нийгмийг авч явах уу эсвэл өндөр ёс зүйтэй, хүмүүжилтэй, ёс суртахуунтай хүн энэ улс нийгэмд нөгөө зөв үлрэлэн дурааж гарч ирэх ёстой юу? Яг бид нар олон үндэстний түүхээс хардаг шүү, буруу зүйл хийвэл уучлалгүйгээд хариуцлага хүлээдэг. Манайд бол нөгөө төрийнхөө ордонд чи өддөггүй юу гэж ярьдаг нэг ийм нэг сонин тогтолцоо, сонин нийгэмд бид нар амьдраад байна. Тэгэхээр энэ өөрөө бид нар ёс зүйн хувьд, суурь хүмүүжлийн хувьд асар тийм өндөр дороотолт байгаад байгаагийн л хамгийн том илрэл бахал гэж би хардаг. Өнөхөр боловсрал мэдлэггүй эсвэл эхлээд тэр суурь хүмүүжил ёс суртахуун байх ёстой юу? Одоо биднэрт бол мэдлэгтэй хүмүүс зөндөө биш үү? Би бол тэгж хардаг. Зөндөө мэдлэгтэй. Яагаад тийм байна гэхээр би бодохдоо юу энэ чинь өөрөө ёс зүйт нийгэм биш байхгүй. Бид ёс зүйт нийгэм байгуулж чадаагүй. Шууд хэлэх. Тийм. Энэ гэхдээ асар том доголдол үсттэй. Энэ асар том доголдол. Доголдолоор дарахгүй. Одоо энэ чинь ёс зүйт нийгэм, ёс зүйт тогтоож ёс суртахуунд суурилсан хүний хүмүүжлийн үндэс суурийг тавих энэ систем рүү одоо оруулах хэрэгтэй болчиход байгаа. Тэгээд би хэлдэг шүү дээ энийг ингээд бусад улс орнууд төчөөр ингээд төлөхөд ингээд барьж чад оруулсан. Айжмар хүн ёс зүй төлөвшөөд энэ нийгэм цэвэршээд дараагийн нэг хүн үеийн гарч ирээд дараагийн нэг үеийн хүмүүс нь өгөөд ингээд яваад хэдэн жил болох гэдэг. Тэ? Энэ хугацаанд чинь бидний нөгөө цөөхөн тотаар төмөшт манайх чинь 3 сая 4 сая тэг чинь одоо тэгээд алга болчих юм биш үстэй гэж бодоод байгаа. Тэгээд би чамд тэр ирээдүй яах вэ гэдэгт би тодорхой хариулт өгч чадахгүй байгаа байхгүй. Энийгээ засаж авахгүй бол энэ байдлаар чинь бидний ёс суртахуун, ёс зүйч улам алдагдал. Улам бид нар чинь нөгөө ёс суртахуунгүй шинж санар руугаа давмгаалж ороод байгаа байхгүй. Энийг чарлахаа байсан. Аав ээжийнхээ өгөнд орхоо байсан үе бий болж ийн гэл одоо нийтээрээ яриад байгаа шүү дээ. Залуучууд нь хүртэл өөрсдөө энийг хөөмлөд байгаа байхгүй нийгмийн орчинд те бид болохгүй шүү дээ гэдээ өөрсдөө хэлээд байгаа. Бид нар залуучуудыг хэлж байгаа шүү дээ. Залуучууд өөрсдөө бас нэг олж хараад энэ арай дэндүү боллоо гэдгээ хэлээд ийн гэсэн үг л дээ. Ард тамхитай татаач манад хар тамхи аюултай шүү дээ гэж залуучууд өөрсдөө хэлж шүү. Хар тамхи хэрэгэлсэн нэг нийгмээс шахахыг оролдож байна. Сошиалар. Тэр бол би хараад сууж идэх юм те. Битээ дууг нь дуулвал энэ харин зөв. Тэгвэл энийг чинь ингээл удаан заа зөв болж ийн гэд тэр залуучууд ч 25 он чинь 50 настай болчих шүү дээ. Гэтэл дараагийнх нь үе нь бүр илүү аимшигтай юмд гараад ирүүл яах юм. Тэгэхээр энэ ёс зүйт төр ёс зүйд суурилсан энэ зөв механизм бүрдүүлсэн төр байгуулахын тулд бид одоо сэрээд яарчлах хэрэгтэй байхгүй. Юмд өөрөөсөө бүгд идэвхтэй оролцох хэрэгтэй байхгүй. Хүмүүстэй. Тэг одоо залуучууд нийгэм ер нь аюу идэвхгүй байгаа. Нэг ингээд нам бодох. Зүгээр л ингээд нэг хөнгөн шингэн сайхан зугаа цаал те. Ном одоо уншихгүй за нэг юуг харч, уцаа харч те. Утаснаас энэ гар утсыг мэдээллийн том давуу тал мөн л дөө. Тэгвэл маш хурдан гүйлгээд харчаад тэгээд тогтохгүй өнгөрөөчж байгаа байхгүй.
Тэгэхээр чи нөгөө чиний хэлээд байгаа тэр мэдлэг гэдэг юм чинь суурин болохгүй. Мэдлэг зүгээр мэдээлэлээр амьдрдаг хүн болчиход байгаа байхгүй юу? Тэр нь өөрийнх нь суур мэдлэг болохгүй. Суур мэдлэгийг чинь юу гэхээр энэ ямар ийм юмнуудыг чинь судалж, ухаж, бичиж те нухаж ич өөрийгөө шалгуулж ич тэр мэдлэгийнхээ үнэлгээг авдаг. Шалгуулж ич. Төвшингээ үнэлүүлж ич. 3 бол 3, 4, 5 те. Муу болол унаад дахиж шалгалт өгч шийдтэй байж ич мэдлэгээ үнэлвэл. Гэтэл өнөөгийн энэ төвшөнд чинь ингээд боловсрол бизнес болоод эрүүл мэндийн бизнесийн чиглэл рүү азаагаад ингээд явцсан үед бол хүний тэр өөрийнх нь тэр ёс суртахуунтай хүмүүжих бүх зүйл нь хаагдчих. Шинэ хүмүүжлэрээс анхаарахгүй байхгүй. Энэ 10 жилдээ төгсөж гараад хүүхэд ийм ёс зүйн ийм хүмүүжлэлтэй болцсон байх ёстой гэсэн тийм шалгуурд байх ёстой хэмжүүр. 10 жилд нь энэ хүүхдийг ахс ихсээ ингэж хүндэлдэг болно. Дүү нараа ингэж хайрладаг болгоно гэсэн ийм хүмүүжлийн юм дөрөөс манад байхгүй болсон. Тэр чинь нөгөө босод өрөндийн орнууд нөгөө шашны үзэл санаа энэ юугаар хийчих чинь олон болохгүй гэсэн. Цэцэрлэгээс нь бүр ингэ системд автцсан учраас. Бидэнд нөгөө шилжилтийн юу гэсэн нэрийн дор бүх юмыг ингээд хамаагүй урсгалаар нь хийгээд туршиж үзээд энэ болохгүй бол за одоо энэ лөө орчих гээд ингээд тоглоо шиг өсөрч шараагаад яваа төрийн бодлоготой байгаа учраас нөгөө нэгдсэн бодлого тогтож өгөхгүй байгаа байхгүй. Тэгээ энэ дунд нь бий болж байгаа хүн ч одоо яах юм? Нөгөө өстө жинхэнэ ямар л хүн аваад хүмүүжүүлчихээр тийм хүн болж хүмүүжиж байгаа. Ямар шилбэрт орох. Хаашин зоруулчих болно. Тэр хүнийг нэг бол хаан болгоно, нэг бол хоригдл болгох тийм бэлэн цагаан цаас жихэн үйлдвэрлэгдэж. Тэгэхээр энийг чинь бид нар одоо ингээд сэрж, олж, харж, засаж, янзалж өөрчлөхгүй бол бидний дараагийн хүүхдүүд чинь илүү хүнд хэцүү нийгэмд амьдрах гэдэг байна. Дэндээ хувийн хийчихсэн, тийм үү? Хинч биш. Тэнд ч худалдагдахаар, хэнийг ч худалдаж чадхаар тийм үзэл бодолтой хүмүүс одоо бие оожих хөрс суур нь одоо тавигдсан байна. Тэгэхээр яг ингээл залуу хүмүүсийн тухайд бол ингээл өөрийнхөө эрсдэл ирээдүг мэдээж төлөвлөе шүү дээ. За ингээл ийм зүйл хийж бүтээн би ингэн залуу хүний хувьд гээд тэр нөгөө нэг очих гэсэн хүрэх гэсэн зорилготой хүрэхэд тэнд их орон байхгүй бол яах вэ гэдэг асуудал энэ яригдах. Яг тийм. Залуу нас ч яг мөрөөдлийн нас тийм үү? Ирч хүчтэй нас. Энэ ч гэсэн муу амьдрий гэж бодохгүй шүү дээ. Ямар ч залуу. Тийм үст. Бүгдээрээ гоё сайхан зүйл төлөвлөдөг. Тэгээ тэрэнд хүргэх нөхцөл нь аюу хомигдмал орчин бий болгочих шүү дээ. Залуу хүмүүс мөрөөдөлтөд хүрч чадахгүй шүү. Дээд сургууль төгслөө гарлаа ажлын байр байхгүй. Тэгээ тэр хүн турж өгөхгүй тулд яах юм? Нөгөө мөрөөдлөө орхиход үрж байгаа байхгүй. Машин бариад том машины жолооч бол явъя гэдээ явж шүү дээ. Тийм үү? Ягаад тэгэхээр ар гэрээ тийчих хэвээр амьдрах хэвээр байсан. Гэтэл тэр хүний мөрөөдлийг биелүүлэх боломжийг олгох тийм тогтолцоог одоо бид нэр хангаж өгөх. Нэг сүүлийн үед нэг уншдаг сонирхдаг номны төрөл бас их өөрчлөгдөд улс төрийн дэглэм за тэгээд хуулийн талаар сонирхолтой ганц нэг номнууд уншихад надад нэг ийм мэдрэмж төрсөн. Бодлогоор ядуу байлгадаг гэдэг нэг тийм. Тэгээ яаж тэрийг харсан бэ гэхээр нөгөө нэг түрүү та хэлсэн шүү дээ. Амьдралынхаа төлөө өнөө маргаашийнхаа хоол хүнсний төлөө явж байгаа ард түмэнд өөр бодох зүйл, санах сэрэх зүйл тэр нөгөө нэг зүйл нь байхгүй байгаад байдаг. Тэгээд яг хэд хэдэн нөгөө нэг тэр ном дээр гарахад ер нь би зүгээр тэндээс л бодлогоор ядуу байлгадаг юм уу да гэсэн нэг тийм одоо нэг ойлголтыг ч юм авсан. Энэ дээр та юу гэж хэлэх вэ? Яг одоогийн Монголын төрд байгаа хүмүүсийн хувьд бол би ард түмний арай бодлогоор дандаа нэг юм байлгаадаа ийта гэж бодож байгаа гэж бодохгүй. Гэхдээ яагаад? Эднэрийн ухаан хөрөхгүй. Ухаан зориг хөрөхгүй. Яг тэгэхээр ард түмний сайн сайхан байлгах тэр өөрийнхөө төвшөнд биш юма гэхэд
өөрийнхөө арай энэ зэрэгцэхгүй төвшөнд биш юмаа гэхэд одоо байгаа байдлаас нь дээшүүлэхийн төлөө өөрийгөө золисон ийм үйлдэлийг гаргах улс төрч манад одоо байхгүй. Энэ одоо хөрөнгөцсөн олигарх гэж нэрлэгдэж байгаа хүмүүс шүү дээ, тэ. Мөн хөлөөлөл, гүрэлтийгээл тэгэл доошоо харчаал дүүс суудаг. Тий. Ягаад тэгэхээр өөрт насар их мөнгө байгаа шүү. Тэгээ зарим нь офшорт хийчихсэн мөн үү. Тэгээ яг офшорт оруулж ирж байгаа ч гэсэн эдгээр ухаан мото. Өөрийгөө золих тэр чадвар алга, зориг алга. Хэрвээ ингүүл өөрчлөгдөх болбор зөндөө байгаа. Тэгэд нөгөөдөөлөнд энэ нөгөө систем болоо тогтцсон тэр мафи маягийн энэ тогтолцоо болоод ингээ гар хөл нь явцсан учраас тэрэндээ барьцаалагдсан тэрнийхээ уг дуулуурд ордог өөрөө буруу үйлдэл хийсэн учраас янз бүрийн одоо хариуцлага хүлээгээс айдаг ийм систем бий болсон байгаа байхгүй одоо. Тэгэд чадахгүй зориулж чадахгүй. Тийм учраас ийм имиж чинь ард түмний нөгөө үнд юугэр биш. Удаан хүлээсэн одоо айжмдаа засрах гэдгээр биш. Ерөөсө огцом хийж ерөөс шинжил хийж өөрчлөлт хэрэгтэй байна. Хариуцлага хүлээлгэх нь хүлээлгээд өршөөх нь өршөөгөөд тэгээд ард түмнийхөө тусын тулд бүгд явах хэрэгтэй. Одоо чиний асуугаад байгаа юмыг социализмын үед хүртэл ярьдаг байсан юм. Социализмын үед намайг залуу байх үед монголчуудыг алтан дээр суусан гуйлагч ингэж ярьдаг юм шүү дээ гэд ярьдаг байсан шүү дээ. 80-аад оны үед социализмын үед. Тэгээд тэр үед чинь нийтийн системийн тийм дэглэмэн тийм нөгөө тэгшдгсэн систем байсан учраас довдгоо байдаг байсан байхгүй. Хүн болгон бүгд тогтмол орлоготой ойлгомжтой байхгүй. Албан тушаалаараа зааглагдсан тогтмол орлоготой, салинтай гээд ойлгомжтой байсан байхгүй жигдэлцэн. Тэгээд цалингийн нэмдүү. Яг тэгэхээр социализмд өмчтэй байж болохгүй. Хувийн өмчтэй байж болохгүй. Жоохон 900 мянган төгрөг авдаг хүнийг 2 сая төгрөгтэй болгочоод энэ этгээд хувийн өмчтэй болчихно гэж цалингийн нэмдүү. Цалингаа салин түрэгдэг ийм системүүд социализмд өөрчилж ирсэн. Одоо яг тэр системийн залгуулад яваад байгаа байхгүй. Энийг чи нөгөө ядуу байлах гэдэг байгаа бодлого гэж бас ярьж байгаа ш. Яг тийм систем байна, тийм үү? Яг нөгөө салин нэмчүүл ханш өсчнө гэж ярьдэн ш. Одоо эдийн засгч нар чинь. Хүмүүс дагуулад бензин тасгал өсгөөд тэгээд юм ингээд нэмчин. Тэгээд салин нэмэх хэрэггүй гэж бүр тэгээд сурчлал явдаг юм байл. Гэтэл энэ чинь тэр бусад улс орнуудын туршлагыг ингээд харахад хамгийн түрүүнд иргэдийнхээ хармаанд мөнгө хийж иргэдийн орлоготой болгож иж тэр нийгмийн сайн сайхан байдал хүрэх ийм зорилгоо тавиад яваад байгаа байхгүй юу? Иргэн баян бол улс сайн. Тийм үү? Тэгэхээр улс нь баян болцсон бол одоо иргэнэ баяж бол. Одоо манай улс баян болцсон гэсэн шүү дээ. Одоо саяны 2020 оны төсвийн төсөөлтийг харж байхад бол бөө халамж бөө юм сонголийн мөнгө байхгүй юу? Тэгэхээр тэр чинь иргэдэд наалтахгүй. Нөгөө орлоготой болох ажлын байртай болох энэ системийг нөгөө ажил хийж байгаа хүмүүсийнхээ цалин урамшууллын системтэй болгох нарийн бодлого ингээд байхгүй болчихж. Цалин тогтмол байж олно. Тэн дээр нь урамшууллын бодлого гэж одоо янз бүрийн том зүйлүүдийг хийж өгдөг байсан жишээ капитализм үед капиталист орнууд байсан байдаг юм. Тийм ч учраас ажилчийн ангид ондоос тэр ажилчны аристократ гэдэг хүмүүс гардаг. Ажиллаад хийн. Сан техник ажиллаад хийн. Гэхдээ тэр чинь чадвар учраас чадварын үнэлээд асар их өндөр цалин өгчөж байгаа байхгүй урамшууллаар. Бусад нь адилхан юугаа цалингаа авч байгаа тогтмол цалингаа. Дээр нь чадвартай ажилласан, сайн ажилласан цалингийн асар өндөр хуваар нэмж өгдөг. Тэгээд тэр чинь өөрөө байртай, хаустай, хэд хэдэн машинтай тийм ажилчны язгууртан гэсэн юм гаргаж ирсэн байдаг ш капитализм үед. Тэгэхээр ийм зүйлүүд бол явж ирсэн. Манайд бол ерөөсөө л бидний миний дээр үйлдэж байгаа энэ удирдагч нарын унхаагүй байдал, ухаалаг бус байдал, зориггүй байдал биднийг одоо нэг байдалтайгаа юм удаан байлгахад үргэлж байна. Тэгээ энийг нь ард түмэн одоо сайхан шаардаж ирэхгүй яг чиний хэлдгэр нөгөө хоногийн хоолтойгоо ард түмэн хоол өгсөн үнэлвэл нэг сайхан харчгаал тэрийг дагаж яваал хоолыг нийтчихэл сууж штэ. Нөгөөдөл нь тэгээ сургацсан.
бүр нийтээр нь өөрчилж тэмцэж яахын төлөө юм хийхгүй шүү дээ. Нэг аюултай юм бий энэ дэр. Хэрвээ ийм байдлаараа ингээд удаан байгаад байвал энэ лүмпэн ядуу бүр юучгүй ямар ч орлогогүй юм хэсэг чинь бүр ингээд ихсвэл энэ баяжуулдаасаар халтай. Нөгөө аимшигтай бослого юм гарна. Хөвсгөл гарна. Хөвсгөлийн гар хөл болно. Тэр лүмпэн гэж хүмүүс байдаг байхгүй юу? Лүмпэн гэдэг чинь нийгмийн үгээг хоос эсхийг хэлж байна. Ажилчин биш. Ямар ч орлогогүй. Гэр оронч байхгүй бараг тийм. Тэгээд хүн юу л хийвэл хийхэд бэлэн болчихсон тийм үе дамжсан хүмүүсийг хэлээд байгаа. Намайг аюултай. Одоо банах тарин шэнэ гэж ярьдаг та хүмүүстэй. Тэрэн шиг тийм хүн юу ч хайрлахгүй. Тэрэнд юу ч байхгүй хүн юм чинь юу ч хайрладаг байхгүй. Хүний юм ч хайрлахгүй, өөрийгөө ч хайрлахгүй. Тийм хүмүүсийг нэ маш олон болоод байвал тэр хүмүүсийг нэг удирдаад нэг этгээд нэг юм хийлгүүл тэр нөгөө даймжраад бүр аимшигтай юмд хүргэх тийм юм байгаа. Дүмпэнгүүт. Баян хүнд ч ашиглагдана мөнгө өгөхөд. Ядуу хүнд цовцгол ихэд ашиглагддаг юм байна. Мөнгө өгөхөд хүн алдаг. Юм хүмүүс байгаа дүмпэн. Шатаагүй шатаадаг. Цонхын хагалдаг бол хагалдаг ийм бүлэг хэсэг бий болчихсон. Одоо манад юу болцсон юм чи. Тийм учраас энийг л хурдан засаж янзалж авахгүй бол нийгэм чи улам тогтворгүйт нь улам эмх замбараагүй болно, улам төгсвөртэй болно. Одоо л бид нар энэ маш богино хугацаанд л энийг олж хараад засаж янзлах ёстой цаг хугацаа ирсэн. Түрүү та бүхэн бас хоёлаа ярьсан шүү дээ. Иргэн тойрныхоо ойр орчмын 100 хүнд нөлөөлж болно, 200 хүнд нөлөөлж болно. Гэтэл энэ улс үндэстэнд өөрөө төрийн бодлого томоохон зүйл дутагдаад байна гэдгийг бас та хэлж ирсэн. Тэгэхээр магадгүй яг энэ дуу хоолойг залуучуудад бас илүү хүрээсэй гэж хүсэж байна. Тэгээд нэг 2 жилийн өмнө тантай нэг уулзахад нэг үг одоо хүртэл надад аюунаас яг сая ярьж байгаа тотгонд болоо л да. Түүх шүүн шүү, тэ? Түүх шүүдэг юм аа гэсэн. Тэгэхээр түүхийн тэр хуудсанд хинч улс үндэстний мөхөөсөн, тэ? Улс үндэстэндээ тийм хар бараанаар дурсагдах тийм хүн байхгүй төлөө удирдагчд маань бас их хичээх хэрэгтэй баг. Ер нь одоо би эцэст нэг зүйл хэлчихье. Баярлалаа бас нэвтрүүлэгт орж оруулсан. Ер нь нийгмийг өөрчилдөг гол хүчин чинь залуучууд л гэдэг. 20-30 насны залуучууд ч бүр. Одоо 1911 оны хөвсгөлд хийгсэд 1921 оны хөвсгөлийн талхаалах Данзан Сүхбаатар одоо данц бүгд залуучууд байсан. Дандаа 20-30 хэдтэй залуучууд байлаа шүү дээ. Тэгэхээр би одоо залуучуудаа идэвхтэй бай. Сонор соргог бай. Ухаалаг бай. Тэмцэгч бай гэж хэлмээр. Цаг үеэ сайн ойлгож үнэлэхийн төлөө ажилдаг бай гэж хэлээ да. Нэвтрүүлгийн эхэнд хоёлаа сэдвээ ярьсан шүү дээ. Түүхийг өвлүүлж үлдээх, өвлөж авна гэдэг өөрөө ямар ач холбогдолтой үнцэнтэй зүйл вэ гэд улс үндэстэн түүхээс ингэж сургамж авч өнөөдрийг хүртэл түүхээсээ ингэж улс үндэстнийхээ түүхийг цааш нь засаж залж ингэж явна. Харин залуучууд маань түүхээ өвлөж авна гэдгийг та товчхон бас хэдүүгээр тодорхойлж өгөөч. Одоо энэ байгаа Монгол ол цааш нь яг энэ угсаатан үндэстнээр нь хойч үедээ өвлүүлж хөгжүүлж өгнө л гэсэн үг шүү дээ. Монгол хэлтэй, Монголынхын түүхтэй, Монголынхын зам заншилтай, Монголынхын газар нутагтай дараа үедээ л үлдээж чадсан үе болвол түүхээ өвлөж үлдээж чадсан үе баг. Дараагийн үедээ өвөө өгч чадсан үе. Тэгэхээр түүхийг өвлөж үлдээнэ гэдэг энэ талаар шүү. Улс чигээр нь дараагийн үедээ бүрэн бүтэн, мөр бүтэн, гэж сатгалан, хөгжил баясгалтай эрүүлэг хүлээлгэж өгөх л асуудал. Тэгэхээр бидний өмнөх үе 20 дугаар зууны тэр социализмын үе гэж муулуулдаг энэ өмнөх үе бидэнд сайхан өвөлдсөн байгаа байхгүй. Түүхийн өв эрүүл, боловсралтай, тийм үү, аж үйлдвэр хөдөө аж ахуйн хөгжсөн
гадаад дотоод тусгаар тогтнол нь баталгаажчихсан ийм Монгол улсыг бидэнд өв болгож үлдээсэй. Одоо бид нар тэгвэл дараагийн үедээ энэ одоо 2040 50 60 70 онд ирэх дараагийн үедээ энэ өв дээр суурилсан илүү хүчрэхэг мандан бадарсан дэлхийн нийтийн анхаарлын төвд орсон шинэ Монголыг өв болгож үлдэх ёстой байхгүй. Энэ бол бидний нөгөө түүхээс өвлөөд өвөөс өвд үлдээж байгаа л хэрэг. Номнууд бол байна. Түүхээ бас номнуудаа үлдээж өвлж үлдэх хэрэгтэй. Урилгыг хүлээж авсанд баярлалаа. Тэгээд Монголын түүхийн он цагийн дараалал, Монголын түүх гэхээсээ илүү түүх өөрөө бидний амьдралд яаж нөлөөлдөг, түүхийг үлдээн яагаад өвлгүүлж үлдээх гээд яагаад Монголын түүх, монголчууд түүхээ мэддэг байх ёстой гэд яриад байдаг. Монгол хүний тэр уг мөн чанар гэд яг энэ зүйл дээр Төрийн соёрхолт Түүхч Д.Өлзийбаатартай бас ярилцсанд үнэхээр таатай байна. Танд бас маш их баярлалаа. Олон залуучуудад өөр нэг ухаарлыг, өөр нэг үн цэнийг, Монгол хүн байх тэр нэг сайхан мэдрэмжийг бас өгсөн гэдэгт итгэлтэй байна. Тэгээ баярлалаа танд. Баярлалаа. За өнөөдрийн дугаартаа хамтайсан та бүхэндээ баярлалаа. Шинэ дугаарыг дөнгөж сая та бүхэн маань хүлээж авлаа.